Сайн бацхан сонсогчдоо та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Америкийн нэгдсэн улсын Сан Франциско хотоос тэгшээ мэдчилж байна. Зочинтайгаа. Манай зочин Золж багш, Золоо багш маань гэдгээр та хамт байна. За, сайн бацхан уу? За, энэ удаагийн дугаарта зочинтай тэгээд Золж оролцогч Золоо багш та өөрийгөө бид манай сонсогчдод бас жоохон танилцуулахгүй юу? За намайг Зул Жаргал гэдэг. Би одоо Монгол Улсын сургуулийн мэдээлэл комитетийн хөрөнгө хэмд дэд төрхөөсөөр ажилладаг. За тэгээд судалгааны ажлынхаа хажуугаар 2017 оноос хойш блокчейн нийгмийн сонирхол яг судалгааны төвшөнд судлаад явж байгаа. 2021 оны сүүлээр Монголд яг нэг Ethereum суурьтай Proof of Stake зарчмаар ажилладаг. Үндэсний блокчейн хамтрал үүсгээд тэгээд тэнд нэг Corex гэдэг нэр өгөөд тэгээд Монголд блокчейн нэвтрүүлэх зорилготой ажиллаж байгаа юм хүн байна. Зөвлөж та ер нь ойрт ямар үйл ажиллагаа Монголд явуулж байгаа тухай яриач. За тэгэхээр бид болохоор Corex үндэсний блокчейн сүлжээ гэдэг үүсгэх гээд юм бол 12 сараас хойш нэг жаад аж ахуй нэгж хүмүүстэй уулзаад явж байгаа. Тэгээ гол нэг нь блокчейны ашиг тусыг Монголд нэвтрүүлэх өөр өөр төрлийн үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд блокчейн дээр мэдээлэл солилцсноор нийтээрээ одоо value үн цэнийг өсгөх зардлыг оруулах ийм дангалттай зүйл байгаа. Тэгээ бидээ төсөөр Ethereum суурьтай Corex блокчейн гэдгийг үүсгээд тэгээд үндэсний хэмжээний компаниудыг энэ дээр мэдээлэл солилцох гэж оруулаад явчихна. За хамгийн одоо ихэнд гарах аппликейшн блокчейн дээр суурсан аппликейшн бол төрийн 6x сургууль болон цаггүй үндэсний сургууль. За тэгээд имсүүдүүд бүгд дипломоо төгсөгчийн сертификат гэдэг ч тийм. Тэрийг блокчейнээр баталгаажуулдаг ийм аппликейшнийг сертифай гэдэг аппликейшн гэдэг үгчлээд гаргачихсан байж байгаа. За үүний араас банкны хуулийг баталгаажуулах, өдөөтийн бүгэлдэхүүнийг баталгаажуулах гэх мэт зүйл маш олон юм болоод явах байх. Ийм ажил хийж байна. Тийм та бүхэн сайнгээ сонссон бол баах мэдхгүй ярьчих шиг удаа Ethereum гэж юу вэ? Блокчейн гэж юу вэ? Proof of Stake гэж юу болчоо гэдэг тийм. За яг энийг энхүү энэ та бүхний одоо сая ойлгоогүй юм одоо нэг 5 минутыг өнөөдөр энэ подкастаар та бүхэнд танилцуулах зорилготой яг тэр мэдрэлийнхэн хүн тий залж шинч ирээд тий бит хоёр яг энэ биткойн блокчейнтэй холбоотой тэдгэрийн үндсэн суурийг тайлбарлсан номыг энэ удаа сонгон авч одоо подкастэнд оруулж байна. За тэгээд нэг цагийн дараа та бүхэн дараа нэгэд сонсоод саяны тэр хэлсэн бүх төлбөр өгнөдгийг ойлгоцсон байна гэж бодож байна. Ялангуяа өнгөрсөн оноос тий 2020 онд одоо 2 жилийн өмнө миний Монголд нэлээд тем блокчейн ч юм уу ICO coin token гэл ингээл хүм болгон гэдэг аюу хамир хайп талаага тий зарим хүмүүс яг хан байгаа суур технологи мэдхгүй ч гэж болно. Мэддэгнээс ингээд ойлгоход хэцүүж байж болно. За тэгээ тэр үднээс нь энэ удаагийн ном бол айгу чухал тэгээд мөн зарим хүмүүсийн хувьд ч гэсэн санхүүгийн одоо хөрөнгө оруулалт хийсэн хүмүүс, эрсдэл аваад хийсэн хүмүүс тэг технологи мэдхгүй заримдаа тийм гарсан юм шиг би бас жоохон хараад байгаа. Одоо тэгээд тэднэрт бол маш тийм хэрэг болохоор ийм дугаар болох болов уу гэж бодож байна. За тэгээ зөвхөн санхүүгийн гээд талаасаа биш технологийн хувьд яг юу юм блокчейн технологи гэж юу юм за биткойн гэж яриад байгаа тэдгээр зүйлийн төлхөрийг өнөөдөр энгийн байдлаар тайлбарлах хорном сонгож авсан. За тэгээ номын манер болохоор Basics of Bitcoins and Blockchains гэж байгаа. За 2018 онд хэвлэгдэн гарсан Anthony Lewis гэдэг хүний бичсэн ийм ном байна. За Anthony Lewis нь болохоор одоо Temasek гэж Сингапурын wealth fund гэдэг тэрний крипто болон блокчейнийхэн яг харьцан директороор ажилладаг. Нийлээ олон жил ер нь крипто блокчейнд энхүү одоо салбарт удаан хугацаанд ажиллаж байгаа ийм хүний бичсэн ном байна.
Тэгээд номыг маань болохоор зулаагч сонгож авсан байгаа, маш баярлалаа гэж хэлээ. За, баярлалаа. Айгу гоё ном, би бүр ингэж уншичаад ёо эртхэн унших минь явда 2018 онд хэлэгдсэн гарсан ном баахгүй. Тэгээд маш их мэдлийг өгсөн энэ ном байгаа. За, нилээн тийм техникийн талын зүйл их яригдана. Гэхдээ айхгүй сонсорой гэж хэлье. Яг нэг мэрэгчлэн үнийг авчихсан болохоор би ойлгохтол аягүй гоё тайлбарлах байхаа гэж бодож байна. Зия. Зия, тэгээд уламжлалын асуураа подкаст номроо орохоос өмнө спонсороо дуртай. Think Pharma, эрүүл амьдралын хэм маягийн төв эзэгэй, эрүүл мэндийн чанарыг хэмлэгч подкастын ивент тэгч Think Pharma. Зия. За, тэгээд миний бүлгээр эхэлж байгаа юм байна те зоолагш. Зия, тэгээд. За, тэгээд номроога орё. За, ерөнхийдөө номан те биткойн блокчейн гэж юу вэ гэдэг тухай ярина гэж хэлсэн байгаа. За, тэгэхээр олон талаас нь ингээд харах юм бол биткойн гэж яг юу юм бэ гэдээ асуугууд эдийн засаг, хууль, компьютерийн шинжилгээ ухаан, тэ санхүү, тэгээд нийгмийн шинжилгээ ухаан, түүх гэдэг юм уу, тэ геополитик гэдэг бүр яг маш олон төрлийн шинжилгээ ухааны талаас нь тайлбарлах болдог. Тийм ч болохоор ингээд ойлгоход хэцүү юм шиг санагддаг боловч энгийн хэллэлээр ерөнхийдөө байсан технологиудыг нийлүүлээд гаргаад ирсэн технологи юм. За, тэгэхээр хин ч гэсэн ойлгох боломжтой. За, яг түүнийг нь тэр талаас нь энэ ном дээр тайлбарлах болно. За, тэгвэл одоо ингээд бидрийг харахад биткойн, токен гэхээр нэг талаас нь харахад мөнгө юм шиг тий, хүний хөрөнгө оруулалт оруулж байгаа. Тэгээд бид нэг фиат мани буюу засгийн газраас хэвлэж гаргасан төгрөг юм уу, Америкийн нэгдсэн доллар юм уу, тэдгээрээ зарцуулаад хөрөнгө оруулалт юм шиг хөтлөж авч байгаа. Эсвэл зарим хэсэг дээр болохоор тэр биткойныг хэрэглээд гүйлгээ хийж байгаа буюу мөнгө юм шиг ашиглаж байгаа гих мэдчлэн зүйлүүдийг одоо бид нар амьдрал дээр харж байна. Тэгэхээр эхлээд биткойны тайлбарлахаас өмнө бүгдээрээ мөнгө гэж юу юм бэ гэдэг зүйлийнхэн суурь ойлголтыг эхлээд авах хэрэгтэй болох. Зөв, мөнгө гэдэг нь болохоор бидний мэдэх яг бэлэн мөнгө, төгрөг, тэг эсвэл Америкийн нэгдсэн доллар, евро гэдэг яг бэлэн мөнгө гэдэг утгаар харах юм бол энэ бол маш хүчрэхээ зүйл. Учир нь хэм бол та бэлэн мөнгөийг хідэнч төгрөгөөр хамаагүй аваад, за, тэр хин нэгэн таныг хідэн төгрөг зарцуулж байгааг мэдхгүйгээр ямар нэгэн зүйлийг та худалдан авах боломжтой. Бэлэн мөнгө таны гар дээр ирэхэд тэр бэлэн мөнгө л яг тэр үнцний хадгалаад байж өгдөг тий. Тэгэхээр өөрөөр хэлбэл та бэлэн мөнгөтэй байхад ямар нэгэн гүйлгээг эрхчлөөтэйгээр таны санхүүгийн мэдээлэл хинч одоо мэдхгүйгээр та ямар нэг гүйлгээ их боломжтой болдог. За, тэгвэл дижитал мөнгөнд тэмдэг мөнгө гэд бодоод үзэх юм бол одоо шилбэл Монголд юу вэ? Lens цэгэмний мөнгө ч гэдэг юм уу те, эсвэл token маягаар Mobicom дээрс тийм мөнгө байдаг те. Тэр мөнгөд болохоор тийм тэгэнгөө тэдгэрийн мөнгнүүдийг яг хэлэр та өөрийнхөө мөнгөийг тийш нь оруулаад тэгээд дараа нь тэрийг болохоор юу болж байгаа гэхээр гурдахч итгээд буюу тухай мөнгийг e-money-г тий байлгаж байгаа тэдгээр хүмүүс таны хаашаа хідэн төгрөг юу гэж бүгдийг мэддэг болсон гэсэн. Гэтэ хин нэгний хамааралтайгаар таны хідэн төгрөгөөр юу бодлож авсныг баримт үлдчихнэ гэсэн тий. За, тэгэхээр ингээд харахаар санхүүгийн нууцлал гэдэг маань банк руу ч юм уу та мөнгө хийгүүд таны хитэн төгрөгийг хаашаа зарцуулах гэж банк мэдчихэж байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр хувь хүний санхүүгийн нууцлал гэдэг зүйл маань хүндэтэж эхэлнэ гэсэн. За, тэгэнгүүт түүхэндээ анх удаа банкны оролцоог үгээр гурдагч этгээдийн оролцоог үгээр биткойн гэдэг зүйл хүмүүс санхүүгийн эрхчлөлийг нарчиж өгсөн гэдгээрээ түүхэндээ хамгийн анхны зүйл болж таарч байгаа юм. Мөнгөний хувьд те. За, тэгвэл мөнгө гэдэг зүйлээ тэгвэл хэрхэн одоо сурах бичиг дээр тодорхойлсон байдаг вэ гэж. За, тэгвэл нэгдүгээрт нь болохоор мэдээ сурагчдад дотороос та бүх хүмүүс 10 жилдээ ч юм уу мөнгөний тухай тий хичээлэмд үзэжсэн ба нэгдүгээрт солилцоо хөтөлбөрийн хэрэгсэл бол өөрөөр хэл medium of exchange тий. За, дараах нь хуримтлал хадгаламжийн хэрэглүүрийн үүрэг бас тэр нь болохоор store of value, тэгээд хамгийн сүүлд нь unit of account буюу ямар нэгэн байдлыг өртгийн хэмжүүр болтон. За, солилцоо хэр мэдээж ойлгомжтой, өдөр тутмын тэр мөнгөийг хэлээ та худалдаа гүйх боломжтой болно. За, хадгаламж гингүүд та энэ мөнгөний тэмдэгтийг хадгалаад ирээдүйд адилхан үнцэнтэй байна гэж найдаад инфляцийг тооцохгүй байна. Адилхан мөнгөтэй нь найдаад одоо байгаа өөрийнхөө
хөрөнгийг ирээдүйд хадгалах боломжтой болж байгаа гэсэн. За дараачийн бол өртгийн хэмжүүр гэдэг нь болохоор тухайн мөнгөнд тэмдэгтээр ямар нэгэн зүйлийг хэмжих боломжтой болно гэсэн. Жишээлбэл алим 500 төгрөг юм бол оранж 300 төгрөг байдаг гэдэг тийм хэмжээг тогтоох боломжтой болж байгаа гэсэн. Тэгэхээр өнөөдрийн бидний хэрэгжилж байгаа мөнгөнд тэмдэгтдэг бол одоо хангалттай сайн байж чадах уу гэдэг харах юм бол яах вэ болж байгаа. Гэхдээ одоо дэлхийн нийтээр нэлээд хөлөө зөвшөөрсөн жишээлбэл Америкийн нэгдсэн улсын доллар гэхэд 1913 оноос хойш ерөөсө 96% инфляцтай өртгөө алдсан байна гэсэн. Тэгэхээр ерөөсө үн цэнэгүй болж жилээс жилд их үн цэнэгүй болдаг тийм мөнгө бол энийг бол бид нар эдийн засаг инфляц гэж нэрлэдэг. Тэгэхээр урт хугацаанд харахаар цаасаар байгаа бидний энэ төр мөнгө бол тэр таны үн яг хөдлөмрсөн одоо хөрөнгийн үн цэнийг ирээдүйд бол хадгалж чадахгүй гэж харагдаж байна л та. За тэгвэл эдгээр 3 дээр үндэслээд үл биткойн ямар юм бэ гэж. Ха medium of exchange буюу солилцоо хөтөлбөр одоо төлбөрийн хэрэгслэр хэр зэрэг болж байна гэж харах юм бол биткойн яг уу жил одоо бол нэлээд хэрэглэгдэж байгаа гэхдээ бол тийм өргөн хэмжээгээр хэрэглэгдээгүй л байна. Тодорхой одоо онлайн шопинг ч юм уу eBay дээр зарим хэрэглэгдэж тухай яригдчихж байгаа. Гэхдээ яг уу гэхдээ ирээдүйд бол боломжтой гэж харж байна тийм. За тэгвэл store of value буюу хуримтлал хадгаламжийн хэрэглүүр нь хэр зэрэг юм бэ биткойных гэж. За ингээд харахаар биткойн ер нь та за хөрөнгийн те хадгаламжийн хэрэглүүр гэхээр хүн яагаад хөрөнгийг хадгалдаг вэ гэхэлэр энэ мөнгө ирээдүйд миний байгаа үн цэнийг хадгална гэж бодож байгаа ч хадгалдаг. Өөрөөр хэлбэл хөрөнгө оруулалт гэсэн тийм. За тэгвэл биткойны хөрөнгө оруулалт гэдэг талаас нь харах юм бол анх гарч ирэхдээ 2900 он гарчтай байдаг. 0 төгрөгийн ханштай байсан. Одоо яг өнөөдөр 40,000 доллар болчихсон. Тэгэхээр тэр талаас нь ярих юм бол үнэхээр гайхамшигч байгаа сте тийм. Хөрөнгө оруулалт болсон байна. А гэхдээ маш их нөгөө савлгаатай, үнийн савлгаатай байдаг. Нэг байж байгаа л 40,000 байж байгаа 30,000 болоод бол 20,000 байж байгаа л 7,000 хүртэл бодоо. Тэгэхээр урт хугацаанд харахад байх уу болж байгаа юм шиг боловч үнийн савлгаатай байдаг. Зарим хүнд бол энэ тохирохгүй хэрэгсэл оруулж байгаа. За, unit of account буюу тэр нь болохоор өртгийн хэмжүүр тий. Төрөний хэлсэн биткойны үнэ маш их савлгаатай учраас ерөөхдөө өртгийн хэмжээ биткойноор ямар нэг зүйл өртгийн хэмжээ хийх юм хамгийн тохиромжтой. Энэ бол юм бор бүтэхгүй зүйл гэж байгаа. Тэг ингээд биткойныг ингээд харахаар замын зэсгээр нь таарахгүй юм шиг боловч биткойн гэдэг юм уу криптокаренси ерөөхдөө санхүүгийн мэрэгчлэлтэй хүмүүс санхүү эдийн засгчид ямар нэгэн категори руу ингээд оруулах гэдэг ингээд үзэж амлаа мөнгө ч юм шиг тий. Хөө санхүүгийн хэрэглүүч юм шиг асет ч юм шиг ингээд оруулах гэдэг үзэж байгаа боловч энэ цоо шин гарч ирсэн концепт учраас айгүй нөгөө нэг цөхний категорид оруулахд хэцүү. Тэр нь баг бүтэхгүй болж таарч байгаа байхгүй. Тийм болохоор өөрийнх нь баг крипто асет гэдэг нэг тийм шийдтэнтэй тодорхойлуулад явсан зүгээр юм шиг байна да гэж ном маань ерөөхдөө тайлбарлаж байгаа. За би өдөө яриа авсч амар хэрэгтэй болсон. Хурдан ярих хэрэгтэй болж шүү дээ, тэ. За ингээд мөнгөний түүхийг ер нь ингээд хараад үзэх юм бол тэ манай ер нь юу 9000 жилээс ингээд ахвалал ах нөгөө нэг commodity money буюу яг ингээд байгаа байдлаа нь хэрэгэлдэг те шилэл үхрийг үхртээр солидог ч юм уу те өвсийг өвсөөр солидог ч юм уу тиймэрхүү байдлаар анх мөнгө гэдэг зүйл анх гарч ирж ирсэн те. За тэгээд түүний дараа банкны одоо хэрэглээнүүд болохоор анх Бабилон ч Месопотамиагийн хавцаа болохоор банк гэдэг зүйл анх гарч ирж байгаа. За тэгээд түүнээс хойш ингээл манерны 1800-аад онд регулейшн одоо хэр мөнгөийг те банкыг яаж түүнийг хуулиар зохицуулах вэ гэдэг анхны зүйл гарч ирсэн. За хамгийн анхны цаасан мөнгөч гэдэг нь их тод гарч ирж байгаа юм л даа. За ингээд мөнгө гэдэг зүйл яаж өсөж хөгжиж өнөөдөр хүрсэн бэ гэдээ ингээд харахаар тухайн үеийг түүх түүхэндээ өөр өөр төрлийн мөнгөний одоо шинж тэмдгийг агуулж байсан. Тэрүүнд хамгийн анх ихсэв л үхэр мөнгө болж байсан байгаа байхгүй тий. Үхрийг хадгалж байсан. За тэгвэл дараа нь болохоор нөгөө нэг алт үлд одоо алтны дархан дээр очиод өөрийнхөө алтыг хадгалулж байгаа да. Тэнтэс цаас гаргаж ирэнгүүтээ би тэдэн 5 ширхэг алттай энэ дархан дээр хадгалсан байгаа гэж хэлээд дараа нь хүнд тэрийгээ зарах боломжтой байсан. Тэр бичгийг зарах боломжтой байсан. За тэгвэл одоо орчин үеийн хамгийн өргөн хэмжээний мөнгө хэрэглээ гэхэлэр юу вэ? Фиат мөнгө гэж байгаа юм да. Тэр нь болохоор хойн нь ямар нэгэн зүйлээр одоо back буюу одоо баталгаажаа таагүй гэхдээ
засгийн газар юм уу, ямар нэгэн хуулийн эрхийн газар нь энэ мөнгө хэрэглэнэ гэж хуулиар заасан тэдгээр мөнгө болохоор fiat currency гэж байна. Мэдээж нөгөө нэг Америк нэгдсэн улс бол дэлхийн ерөнхийдөө дэлхийн 2 дугаар дайнаас өмнө бүгдээрээ нөгөө нэг алтны стандарттай байсан шүү дээ. Тий, алтаа алт хэрэг байх юм бол тэр хэмжээний мөнгийг одоо гаргана гэдэг тийм стандарт байсан. Тэгэхээр тэр бол угаасаа бүтггүй зүйл гэдэг нь ойлгомжтой болоод gold стандарт нөгөө ерөнхийдөө ингээд нураад түүнээс хойш ерөөсөө алтаар ингэж баталгаалагдсан мөнгө байдгүй. Өнөөдрийн хэрэглэж байгаа Америк нэгдсэн улсын доллар, за Монгол улсын төгрөг гэдэг бол тодорхой хэмжээнд мэдэж улсын төв банкнууд хойно алттай байдаг боловч та өнөөдөр төв банкнд очиод би мөнгө буцаагаа, би алтаа авъя гэх юм бол тэгж өгдөг тийм системгүй болсон байгаа гэсэн. Тэгэхээр энийгээр юу гэж хэлэх гээд байна гэхэлээр одоогийн бидний хэрэглэж байгаа мөнгө гэдэг маань хойно нь юу өгнө гэхэлээр ивч байхгүй гэсэн үг тийм. Зөвхөн цаас л байгаа байхгүй юу. Тэгэхээр юу яагаад мөнгийг ингэж хэрэглээд байна вэ гэхэлээр бидний өдөржингийн амьдралд хэрэглэгдэх оо нэг төрлийн оо хэрэгслүүр л гэдэг үтнээс нь тэр цаасыг хэрглэж байгаа болохос ш. Тэр цаасыг авчир банкнд орж алтаа буцаа яах юм бол өөхгүй тийм. Хойно юу ч байхгүй гэсэн. Тэгэхээр тэрнтэй адилхан биткойны хойно юу ч байхгүй хаос компьютерийн код гэдэг үгтэй гэж нөгөө хүмүүс айгүй ярьдаг гэж магадгүй. Тэгэхээр тэрнтэй харьцуулах юм бол одоогийн бид нар хэрэглэж байгаа мөнгө ч гэсэн ерөөсөө тэрнтэй бол ямарч ялгаагүй гэдгийг ерөөдөө эхний бүлэг дээр нь олоо ярьж байгаа маа. За тэгээд зоолаа гэж өргөлдөөд хоёр дахь бүлэг рүү орох уу. За тэгээ. За хоёр дахь бүлэг нь болохоор digital currency юм уу? Монголоор цахим мөнгө гэж орчуулдаг аа. За тэгтээ Монгол улсын зарим нэг хуульд бол энэ дээр электрон мөнгө гэж яВДэг юм билээ. Яг нэг хат мөнгийг электрон хэлбэрээр банкны интернет банкар дамжуулж шилжүүлэх гэж байна тийм. Тэгэхээр ингээд электрон мөнгө гэдэг нэр том явдаг. За тэгэхээр энэ номын 2 дугаар бүлэг дээр болохоор цахим мөнгө гэж юу юм? За тэгээд тэрийг банкор нь яаж шилжүүлдэг вэ гэдэг талаар ингээд дурдсан байгаа. За тэгэхээр банкны төлбөр тооцоог яаж хийдэг вэ гэхээр юу хэрвээ бид нэр бэлэн мөнгөөр гүйлгээ одоо шилжүүлэх хийсэн бол жишээлбэл төлөвшөлт дээр бэлэн мөнгө шилжүүлэх юм бол 3 дахь зэрэгтээ зуучлах зэрэгтэй хэрэггүй шууд нөгөө бэлэн мөнгө аваачих гэвэл хоорондоо солилцчих. А тэгтэл зайнаас бэлэн биш мөнгийг ямар нэгэн имиг одоо интернет болон цахим технологи ашиглаад шилжүүлэх юм гэхээр тэр цахим мөнгийг шилжүүлэх одоо зарим нэг юм дутагдaltaй талууд бол үүсдэг. Жишээлбэл хамгийн том дутагдaltaй тал нь тухайн цахим мөнгийг хувилж болдог. А цаасан мөнгө бол яг нь серийн дугаартай хүн ингээд хүлээж авч байгаа тал нь болвол тухайн мөнгөний хуурамч юм уу жинхэнэ байна уу гэдэг юм л шууд ялгаж чаддаг бол захин мөнгөн дээр тэр серийн дугаарыг нь компьютер дээр одоо copy paste хийгээл яг нь хувилцч болдог. Нэг мөнгөний хувилж болдог. А мөн хүлээж авч байгаа талын тэрийг хуурамч уу жинхэнэ үү гэдэг юм хянах боломжгүй. За тэгээд хамгийн том дутагдлын тал нь нөгөө хувилдаг гэдэг нь болохоор давхар зарцуулт буюу double spending гэдэг нэг ойлголттой байна. Тэр энийг яаж зохицуулах вэ гэдэг асуудлууд бол үүсдэг. За тэгэхээр эдгээр асуудлуудыг шийдвэрлэхийн тулд бол ямар нэгэн гуравдагч итгэмжлэгцэн ийм данс хөтлөгч ашиглаж мөнгүүдийг хооронд нь шилжүүлдэг одоо гүйлгээ хийдэг гэсэн. За тэгэхээр итгэмжлэгцэн итгээд гэдэг нь болохоор тухайн бүс нутаг буюу улс орны хүрээнд төв банк эсвэл санхүүгийн зохицуулах хороо гэх мэтчилэн хууль журмаар зохицуулагдсан ийм институт байгуулгад бол байна. За жишээ Монгол улсад болон бусад орнуудад бол энэ нь бол ихэвчлэн төв банкнаас зөвшөөрөл авсан арилжааны банкуд байх жишээ нэ, тэ. За тэгээд номон дээр бол ерөнхийдөө Алис Боб гээд хоёр дүр аваад тэгээд Алисаас Боб руу $10 шилжүүлэхэд яах вэ гэдэг энгийн жишээгээр ямар үйл ажиллагаа явах вэ гэдэг энгийн жишээгээр бол тайлбарсан байгаа. За эхний шилжүүлэг одоо цахим хэлбэрээр мөнгө солилцохоор бол банк дотор яаж хийх вэ гэдэг чинь. За энэ бол амархан тухайн банкн дээр Алис Боб хоёр дээр данс үүсгэн данснаас Алис Боб руу $10 шилжүүлэхэд Алисаас
Айлс дээр хасах арга гэдэг нэгтлэн модох бүртгэлийн бичилт хийгдэнэ. Нөгөө талд боб дээр нэмэх 10 доллар гэдэг нэгтлэн модох бүртгэлийн бичилт хийгдэнэ. За тэгэл айлс боб хоёрын баланс өөрчлөгдөөд мөнгө шилжчихэв. Айлсаас боб руу шилжчихэв. За тэгэхээр энэ банк талдаа болохоор энэ яа гэвэл үйлчлүүлэгч нарын эдгээр мөнгө нь болохоор банкны зүгээс бол үр төлбөр хэлбэрээр бүртгэгдэн. За харин Алис Боб хоёрын хувьд бол хөрөнгө гэж тооцогдсон тийм. За ийм бүртгэлтэйгээр банк дотор бол гүйлгээ хийчих. За банк хооронд гүйлгээ гэвэл Алис Боб хоёр өөр өөр банкны тастай байх гэж үзье тийм. За тэгвэл А банкнаас Б банк руу мөнгө шилжүүлэхэд А банк Алисын балансыг бууруулад Б банк Алисын балансыг өсгөн. За энд бол Алис Боб хоёрын хооронд мөнгө шилжүүлэх харилцаа явж байгаа боловч давхар А болон Б банкны хооронд мөнгө шилжүүлэх гүйлгээ давхар явж байгаа. За тэгэхээр энд яадаг вэ гэхээр хоёр банк нэгэндээ өглөхтэй нэгэндээ авлахтай болж таарч байгаа. Хоёр банк нэгэндээ авлах өглөхтэй. За тэгэхээр энэ дээр бол яаж байгаа вэ гэхээр саяны жишээн дээр А банк Б банкнд өглөхтэй болж таарна. За энэ авлага өгөхгүй банкуд хоорондоо яаж зохицуулдаг вэ гэхэд хоёр аргаар зохицуулдаг. Нэг нь болохоор харилцагч банкны дансаар, нэг нь төв банкны дансаар гэж байна. За харилцагч банкны данс гэдэг нь болохоор А Б хоёр банк харилцсан нэг нэгэн дээр зөрөөд өөр өөртөөхөн дансыг үүсгэнэ. Жишээлбэл А банк Б банкын дээр өөрийнхөө нэрийн дансыг үүсгэнэ. Б банк А банкын дээр өөрийнхөө нэрийн дансыг үүсгэнэ. За тэгээд Алисас Боб руу мөнгө шилжүүлэхэд яах вэ гэхээр А банк Б банкын дээр байгаа өөрийн данснаасаа Бобын данс руу 10 доллар шилжүүл гэдэг даалгаврыг өгнө. А нөгөө талд буцаагаад одоо Б-гээс А руу шилжүүлсэн тохиолдолд яах вэ гэхээр Б банк А банкын дээр байгаа өөрийн дансны мөнгөс Алис руу мөнгө шилжүүлэх гэдэг даалгавар өгөөд ерөнхийдөө банк доторх гүйлгээгээ давхар ашиглаж байгаа гэсэн санаа. За энийг болохоор ерөнхийдөө харилцагч банкны дансаар ингэж болов зохицуулдаг. За харилцагч банкуд нь олон улсын төвшөнд ч болон бусад одоо дотоод тухайн улс орны хувьд ч гэсэн тэ ялгах кодтэй байдаг. Эднэр энийг бол Swift код гэж нэрлэдэг тэ. Swift код. За. За бүх одоо банкуд, дэлхийд байгаа бүх банкуд, эсвэл тухайн улс орны бүх банкуд харилцан нэг нэгэн дээр ингээд банк болгон дээр данс нээх нь бол төвхтэй байдаг. Маш их данстай бүх банкуд дээр данстай байна гэсэн үгтэй. Тэгэхээр энэ төвхтэй байдлыг арилгахын тулд яа гэхээр төв банк гэдэг зүйл бол орж ирдэг. Төв банкны нэг үүрэг бол тухайн арилжааны банкуудын дансыг өөр дээр нээгээд төвлөрсөн байдлаар мөнгийг зохицуулах, шилжүүлэх боломжийг олгодог. Тэгэхээр төв банк гэдэг нь болохоор оёгийн нам дээр тодорхойлсноор бол банкны эзэтийн банк уу, банкуудын банкийг хэлж байгаа. Зөвхөн банкууд л төв банкн дээр өөрийн дансаа нээгээд тэр дансандаа мөнгө байршуулна. За тэр мөнгийг нь бол нөөц гэж нэрлэж байгаа тийм нөөц. За төв банкн дээр банкаар дамжуулаад банкаар мөнгө шилжүүлэхээр яадаг вэ? А болон Б банк төв банкн дээр нэг нэг данс эзэмшин. За тэгэл А-аас Б руу мөнгө шилжүүлэх гэхээр төв банкн дээр байгаа А-гийн данснаас төв банкн дээр байгаа Б-гийн данс руу шууд шилжүүлэх гэж байгаа гэсэн үг. За төв банкн дээр энэ мөнгөдгийг болохоор ерөнхийдөө хоёр хэлбэрээр бас нөгөө settlement буюу юугийн хэдэг settlement-ийн шилжүүлгийн хэдэг. Нэг нь болохоор deferred net settlement буюу бүх гүйлгээнүүдийг одоо банкас банкондын гүйлгээ бол олон гүйлгээ явж болно. Тэгэхээр тэр олон гүйлгээнүүдийг багцлж чуглуулж хагаад өдөртөө нэг удаа ч юм уу гүйлгээ хийдэг. Бүхэл дүнгээр нь банкондын гүйлгээг нь зохицуулдаг гэсэн. За нөгөөх нь болохоор real time gross settlement буюу бага хэмжээтэй, бага дүнтэй хурдан хийгдэх шаардлагатай гүйлгээнүүдийг бодит цагийн хугацаанд ба бодит цагийн горим болтоор төв банк хийж өгдөг. За Монгол улсад бол энэ бол хэрэгжээд хойлоо төв банкн дээр бол явж байгаа тийм. За тэгээд энэ номон дээр дурдсанаар бол
төв банкн дээр байгаа энэ дансуудыг, тухайн банкны дансуудыг клирингийн данс гэж нэрлдэг. Банкуд клирингийн дансаа цуцаатгаад, за тэгээд түүрээ банкны гүйцээгээ зохицуулдаг байна. За ингээд сая бол ерөнхийдөө нэг валютыг одоо төгрөгийн жишээлх юм бол эсвэл доллар гэх юм уу те тухайн бүс нутаг дотроо хэрхэн шилжүүлэх вэ гэдэг нь бол тайлбарлалаа. За одоо харин олон улсын төлбөр тооцоо яаж явагддаг вэ гэж гэдэг талаар номон дээр дурдсан байна. За олон улсын төлбөр тооцоо яаж хийх вэ гэхээр тухайн олон улсын төлбөр тооцоо нь ерөнхийдөө хоёр төрөл байна. Энэ нь юу гэхээр нэг ижил валютаар тухайн бүс нутаг руу эсвэл тухайн бүс нутгаас өөр бүс нутаг руу шилжүүлэх. Жишээлбэл Монголоос Америк руу доллар шилжүүлэхтэй гэдэг нэг хэлбэр байгаа. Эсвэл тухайн бүс нутгаас тухайн валют харьяалагдах бүс нутгаас гадна талд хоёр улс хоорондоо яаж мөнгө шилжүүлэх вэ гэж. Жишээлх юм бол Америк нэгдсэн улсын гадна талд Англиас Сингапур руу доллар яаж шилжүүлэх вэ гэдэг талаар. За ийм хоёр хэлбэр байна. За тэгэхээр банкуд эхлээд гадаа төлбөр тооцоог яаж хийдэг вэ гэхээр банкыг гадаадын аль нэг банкыг харилцагч банкын хэлбэрээр ашиглана. Олон улсын банк хооронд мөнгө шилжүүлэхэд бол дөрөвний их шиг төв банк гэдэг ойлголт байхгүй, олон улсын төв банк гэж байхгүй. Тэгэхээр бүх банкуд хоорондоо харилцагч банкны дансаар, дансны аргаар валютуудаа шилжүүлдэг гэсэн. За ерөнхий аргачлалын дөрөв нэмийн АБ банктай бол адилхан. Жишээлбэл Монголоос Америк руу мөнгө шилжүүлээ гэх юм. За энэ номон дээр бол Англи, Сингапур хоёр улсыг авсан байна. За би ойлгомжтой байх лу гэж үзээд Монгол, Америк хоёрыг ярьчихъя. Монголоос Америк руу мөнгө шилжүүлэхдээ яг зүгээр худалдаа өгсөн банк жишээлбэл Америкийн айлны банкд өөрийн гэсэн данстай байна. Харилцагч банкны. За тэгээд тэр данснаасаа Америкт байгаа иргэний аль нэг иргэний данс руу гүйлгээ хий гэдэг даалгавар өгөө. Тэр Америкт байгаа банкны болохоор өөрөө төв банкыг ашиглаад банк орондын гүйлгээ хийж болно. Их мэтлэнгээр ингээд дамжаа дамжаад явцдаг гэсэн явах боломжтой гэсэн. За тэгээд энэ ерөнхийдөө ингээд олон улсын хооронд мөнгө шилжүүлэхэд ямар асуудал үүсдэг вэ гэхээр олон банкыг дамжсан ийм бүтцүүд дамжлагууд үүсдэг учраас энэ нь олон улсын мөнгөний гол нэгдүгээр уддаг. Хоёрдугаар банк дамжлага болгон дээр шимтгэл авдаг учраас шимтгэл нэлээд өндөр болдог. За ийм асуудлууд бол үүсдэг байх нэ. За тэгэхээр энийг одоо энэ банк хоорондын гүйлгээ олон улсын хоорондын гүйлгээг хялбаршуулахад бол хамгийн түлхэж босно энэ крипто валютууд, биткоинууд бол нэлээд энэ үеэр бол гарч ирсэн гэж үзэж байна. За тэгээд энэ бүлгийн сүүл хавь руу болохоор цахим мөнгөний хитэвч гэдэг зүйлийг бол дурдсан байна. За цахим мөнгөний хитэвчийн гол давуу тал нь бол юу вэ гэхээр мөнгө маш хялбараар хэрэглэгчтэй эцйн хэрэглэгчэд тухайн одоо цахим мөнгөний аппликейшнийг ашиглаад хялбараар мөнгө шилжүүлэх, хүлээн авах, төлбөр тооцоо хийх бүх боломжийг олгодгоо. Банкны уламжлалт одоо секторас илүү хурдтай, давуу талтай болсон байна гэж үзэж байна. За энд болохоор банкуудад нэг одоо юу гэсэн мэдээлэл гарсан байна. Банкуудад одоо юу гэх юм бэ? Сануулга гэх юм. Энэ болохоор цахим хөтлөгчийн хэрэглэгч нь асар хурдтай байна нэмэгдэж байгаа. 2018 оны байдлаар бол Alipay 500 сая хэрэглэгчтэй, түүний 100 сая нь тогтмол өдөр тутмын ашигладаг гэсэн статистик гарсан юм байна. За тэгээд хитэвч юм цахим хитэвчүүд бол банкуудын төлбөр тооцооны зах зээлийг бүхэлд нь ерөнхийдөө булааж авч байгаа гэж үзэж байгаа юм байна. За банкууд төлбөр тооцооноос олдог байсан орлого нь бол эднэрт алдсан. За тэгэхээр банкууд бол одоо ямар шийдвэр гарах хэрэгтэй болсон бэ гэхээр харилцагчтайгаа илүү ойртой харилцагч төвтэй ажиллах, эсвэл илүү дээр одоо банкны үйлчилгээнүүдийг санал болгох ийм сонголтын өмнө ирсэн байна гэж намын зохиогч бол дүгнжээ. За ингээд ерөнхийдөө хоёрдугаар бүлэг бол ийм байна.
За дараагийн бүлэг рүүгээ оръё гэж бодож байна. Дараагийн бүлэг бол криптографи буюу одоо криптографи гэж байна шүү дээ. Нууцлал өөрөлдөлт нь ерөөхдөө нууцлал түлхүүрээр ингээд ямар зүйлийг ямар нэгэн зүйлийг нууцлалын түвшинд аачих гэдэг тэр зүйлийг яаж байгаа. Би криптографи гэдэг яг монголоор юу гэдэг вэ? Мэргэжлийн үнээс нь шууд асуухад. Криптографи гэдгээр яа. Энэ нөгөө нэр томьёо арсуул дамжиж орж ирсэн байдаг болохоор яг л криптографи л. За. За тэгвэл криптографи гэдэг ингээд явчих. За тэгэхээр энэ удаагийн энэ бүлэг дээр болохоор ерөнхийдөө encryption decryption буюу одоо нууцлал хийх тэгээ нууцлыг нь тайлах, тэгээ хашинг гэж байгаа, хаш гэж байгаа тий. Тэгээд дижитал гарын үсэг гэдэг зүйл гурван том зүйлийг ерөнхийдөө ярих болно. Ягаад энэ зүйлүүдийг нь ярих хэрэгтэй гэвэл дараагийн одоо бүлгүүдэд ярих блокчейн болон биткойнны тухай ярихд бол энэ бол маш их төлхөөр өгнөд болох учраас энгийн байдлаар тайлбарлаа гэж бодож байна. За encryption decryption буюу одоо ямар нэгэн зүйлийг нууцлалд оруулах. За encryption гэдэг нь болохоор ерөөхдөө одоо хүний уншиж чадах тий текстийг энгийн зүгээр текстийг ойлгохдох болтол нь ямар нэгэн байдлаар кодор ч юм уу компьютерийн зүйлэр gibberish буюу одоо ингэ ойлгохдох болох нь cipher text болгож байгаа юм л доо. Тэгээ цифрлж гэсэн ойлголт. Cipher. Тий. За decryption гэдэг бол нөгөө талаас нөгөөнийг ойлгомжгүй болсон зүйлийг нь тайлж унших гэж байгаа байхгүй юу. Жишээлбэл хэм бол одоо жоохондоо ч гэсэн бид нэгэ тоглолдог байсан шүү дээ тий. Нэг жишээлбэл би өөрөө өөрийнхөө тий А үсгийг ингэж тавиж дим зүгээр зураг зурдаг ч юм уу тий. Би Б үсгийг одоо гурвалжингаар төлөвлөвчлөж дим тий. Тэр бол нэг төрлийн бас encryption decryption байхгүй юу. Гурвалжин дөрвөлжин хаачих юм бол хинч тэрийг уншиж чадахгүй. Гэхдээ тэр нөгөө жоохон хүүхдийнхөө өдрийн тэмдэглэлийн хувьд бол уншиж боломжтой. Би өөрөө тэгж өдрийн тэмдэглэлийг хийчдэг гэсэн байхгүй юу бодхоо. 35 үсгийгээ дүрс олгоцсон. Тэгээд тэрийг ингээд дүрсэн ингээд цэжл. Тэгээд тэрийгэ бичдэг. Тэгээд гэрийнхэн уншихгүй гэж боддөг юм шиг. Тэр бол одоо нэг төрлийн encryption decryption болгож байгаа. Аа зэгтээ тиймэрхүү төрлийн зүйл болохоор symmetric cryptography тэ symmetric schema гэж юм л. Тэр нь болохоор уншиж байгаа тэрийг хөрвүүлсэн тал тэ шифрын систем хөрвүүлсэн тал нь нэг дүрмтэй. Нөгөө тайлж уншиж байгаа тал нь нэг дүрмтэй, адилхан дүрмтэй гэсэн. Тэгэхээр хоёр талаас адилхан дүрмтэй байдаг. Тэгэнгүүт яг амьдрал дээр болохоор энэ бол блокчейн дээр ч юм ерөнхийдөө энэ криптографид бол хэрэглэгддэггүй учраас бол маш амархан тайлж уншихад амархан ганцхан нэг төрлийн дүрмтэй хоёр талаас уулзаал тэгээд нөгөө нэг нууцлалын нууцлагдсан тэр текстийг нь маш амархан болоод байна шүү. Ер нь хэрэглэгддэггүй. Юун дээр болохоор блокчейн ер нь амьдрал дээр ер нь юу хэрэглэдэг гэдэг нь асимметрик буюу түлхүүрээ нууцлахад ашигласан түлхүүр нь өөр, тэгээд унш тайлж унших түлхүүр нь өөр. Өөрөлдөл хоёр өөр төрлийн түлхүүрийг хэрэглэдэг тим систем ерөөхдөө энэ чинь хэрэглэгддэг байх нь блокчейн дээр тий. За тэгвэл биткойны хувьд болохоор ямар зүйлийг хэрэглэгддэг вэ гэхэлээр паблик ки буюу нийтийн түлхүүрийн криптографи гэдэг зүйлийг нь болохоор хэрэглэдэг. За тэгэхээр энэ чинь бол ерөнхийдөө хоёр түлхүүр гэж түрүүнд ярьсан шүү дээ тий. Тэгэхээр эхлээд хүн өөрийнхөө хувийн түлхүүр тий. Түлхүүрээгээ хийж хэрэг гаргачихж байгаа. Тэр түлхүүрээ ямар нэгэн математикийн арга хэрэглээд олон нийтийн түлхүүр болгочих, нийтийн түлхүүр болгочих. Тэгээд хүнд өгөхдөө нийтийн түлхүүрээ өгч нь гэсэн. За тэгвэл би одоо шийдэл за би өөрийнхөө хувийн түлхүүр нууц хинт чилгүү тэр бол миний хувийн түлхүүр хинт чилж болохгүй түлхүүр. За тэрийг хадгалчихлаа. За би тэрийг ямар нэгэн математикийн арга хэрэглээд нийт түлхүүр болгочих. За ингээд золоо агшд өгчин миний түлхүүрээ өгчин. Тэнгөө золоо агш нааш нөгөө нэг нууцлалтай тийм мэдээлэл явуулахдаа яах вэ гэхээр миний нийтийн түлхүүрийг ашиглаад хашинг буюу одоо тэр нүдгийн чинь крипто encryption хийчих байхгүй төрөөс чинь нууц тэр түлхүүрээ миний нийтийн түлхүүрийг ямар нэгэн програмд оруулаад тэгээд золоогш өөрийнхөө явуулах чинь мессежтэй нийлүүлээд тэгээд ийм хүн ойлгохгүй гачи юм болгоч чинь тэрийг анааш явуулна. Тэгэнгөө тэр ойлгохгүй болсон текстийг хэн уншиж чадах вэ гэвэл зөвхөн миний хувийн түлхүүртэй хүн л уншиж чадна гэсэн. Тэгэхээр юу болж байгаа гэвэл над тэр нөгөө нэг хүн ойлгож чадах байсан текстийг хин нэгэн хакер ч юм уу одоо хин нэгэн гуравдах этгээд бит хоёроос гадна байгаа хүн олсон ч гэсэн тэрийг тайлж уншиж чадахгүй. Яагаад гэх юм бол миний хувийн түлхүүр байхгүй болохоор гэсэн. Иймэрхүү байдлаар нууц мэдээллийг ингээд явуулдаг байх гэсэн. Тэгэхээр нийтийн түлхүүр, хувийн түлхүүр гэдэг хоёр зүйл бол маш их чухал болж гарч ирдэг. За тэгээд биткойны хувьд болохоор яг ямар түлхүүрийг хэрэглэдэг вэ гэхээр
Elliptic Curve Digital Signature Algorithm гэж байгаа энэ төлхөөр үүдэлдэг ECD assay гэж энэ төлхөөрийг хэрэглэдэг. За тэгээд биткойны хувьд бол хувийн төлхөөр нь юу байдаг вэ гэхэлэр 0-аас 2566 зэргээс хасах нь 1 боيو. Ойролцоогоор энэ хамгийн сүүлийн хэлсэн тоо мөн болохоор 78 оронтой энэ тоо гарч ирдэг юм л да. 78 орон шүү дээ, тийм. Ийм тоо гарч ирдэг. Эдгээрээс random боيو. Одоо самсаргүй байдлаар нэг тоог сонгоод тэр нь болохоор ерөөхдөө миний хувийн төлхөөрийг ойлгочих жолно. Тэгэнгүүтээ тэрнээс нь саяны хэлсэн нэг encryption системийг ашиглаад нийтийн төлхөөрийг нь болохоор хийгээд гаргачихжээ гэсэн. За тэгээд нийтийн төлхөөрийг нь дахиад нэг математикийн систем ашиглаад биткойны адрес буюу биткойны хайгийг гаргачихжээ гэсэн. За тэнгууд энэчээс юу болох гээд байгаа нэг лэр би өөрийнхөө хайгын дээрээс биткойны хадгалж ирсэн хайгын дээрээс ямар нэгэн худалдаа ч юм уу одоо биткойны шилжүүлэх хинэгийг шилжүүлэх зэрэг үйл ажиллагаа ингэвд миний хувийн төлхөөр заавал хэрэгтэй болдог. Тэгвэл тэр хувийн төлхөөр хин нэгэнд ганцхан надад л байгаа учраас би зөвхөн тэрийг хийх боломжтой болдог. За тэгэхээр би тэр үйл ажиллагаа хийхдээ биткойн одоо энэ дараагийн сэдвүүд дээр биткойны тухай хэвшин нарийн мэдээлэлээр ярих бай. Ярихад бол энийг илүү тайлбарлах бах. Гэтэ би хувийн төлхөөрээр өөрөө энийг баталгаажууллаад энэ transaction буюу энэ яг мэдээлэл миний явуулсан мэдээлэл мөн ингээд хувийн төлхөөрээр баталгаажууллаад тэрийг нийт төлхөөрт ингээд тааш нь явуулчихсан. Тэгвэл дараачийн блокчейн дээр очиод яаж тэнчэн тэрийг нь миний яг явуулсан мэдээлэл мөн үү гэдгийг шалгадаг тухай нь болохоор дараагийн бүлэг дээр илүү тайлбарлаа явуул. Тэгэхээр ерөнхийд хувийн төлхөөр гэж байдсан байх, нийтийн төлхөөр гэж байдсан байх. Энэ хоёрыг нийлүүлээд нууцлалын өндөр зэрэгтэй мэдээлэл явуулах боломжтой. За тэгээд яагаад тэгвэл нөгөө нэг нийтийн төлхөөрийг нь олцсон юм бол хувийн төлхөөрийг нь олж болдгүй юм бэ? Сая хэлсэн чинь математикийн ямар нэр томьёо ашигла хийдэг гэсэн тийм нийтийн төлхөөрийг нь гаргачих жоохгүй. Яагаад хийж чаддгүй юм бэ гэхэлээр бид нэг хашинг гэдэг зүйлийг хэрэглэж байгаа. Хаш. Хаш гэдэг маань математикийн ямар нэгэн алгоритмыг ашиглаад нэг зүйлээс нөгөө одоо input өгөгдөл оруулангууд гарч байгаа output-ийн ямар нэгэн байдлаар математикийн тэр томьёон дээр тоолгуурлаад гаргадаг байна. Жишээлбэл хэм бол хамгийн энгийн хашинг гэх юм бол тэ нэг өгүүлбэр өгөнгүүд эхний үсгээр нь тэр юуны хаш гэж гаргаж ирэх гэдэг энгийн алгоритм амлаад жишээлбэл одоо сайн байна уу гэдэг өгүүлбэрийн өгөнгүүд математикийн томьёо юуж гаргаж ирэх вэ гэхэл S үсэг гаргаж ирэх жишээ нь тийм. Энийг болохоор маш энгийн байдлаар хаш гэж байна. Гэхдээ крипто хашин, криптографик хашин гэнгүүд шал шүү комплекет буюу одоо нэлээд нарийн болно. За эдгээр нь юу байх вэ гэхэл таван тийм гол шалгуурыг давж иж яг крипто graphic hashing team хийж боломжтой. Тэр нь болохоор нууцлах гэдэг шүү дээ. Нөгөө хийж байгаа бүх юмнуудаа голно. За энэ юу гэхээр нэг төрлийн өгөгдөл өгөнгүүд гаргаж байгаа үр дүн байнга адилхан байх хэрэгтэй. Одоо шилээ сайн байна уу гэж өгүүлсэн бол банда эс үсэг гаргадаг гэтэн дээр би үсэг хийж гаргадаг гэсэн. Тэгэхээр өгөгдөл адилхан байх юм бол заавал үр дүн адилхан байна. За нэгдүгээрт, хоёрдугаарт зөвхөн нэг тал руу явж болдог. А тэрний үг гэхээр өгөгдлөөс үр дүн гаргаж болдог болохоос ш үр дүнээс нь өгөгдөл рүү орж болох таах боломжгүй математикийн хувьд ямар ч тийм боломжгүй тийм байдлаар энэ функц илэрхийлэх ёстой гэсэн. За тэгээд ямар нэгэн жижигхэн өөрчлөлттэй өгөгдөлтөөр нь оруулахад үр дүн нь болохоор маш том үр дүнгийн өөрчлөлт гарахтай. Тэгэхгүй болохоор ингээд одоо жохоо ингээд өөрчлөл ингээд нөтгийг ингээд таагаал тэр нууцлалын төлхөөрийг нь олчих гол ингээд таагаад авах боломжтой шүү дээ. Тэгэхээр ямар нэгэн таах боломжгүйгээр жижигхэн ганц үсгийг л өөрчлөхөд шал өөр бүр оруунгаар ирсэн тийм үр дүн гарах хэрэгтэй юм. За тэгээд дараагийн тав дахь нэг зөвлөл нь болохоор ямар нэгэн одоо өгөгдөл өгөхөд түүнтэй адилхан үр дүн нь болохоор адилхан үр дүн гарах боломжгүйгээр хийх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр банк өөр төрлийн үр дүн гаргадаг байна гэсэн. Өөр төрлийн зүйлийг оруулах. За энэ криптографик гэдэг нь хаш функшн болохоор угаасаа бидний математикийн хувьд батлагдсан. Бүр цаана ингээд ороод үзьих юм бол яг тэрнүүд нь байгаа. Тэгэхээр жишээлүүлэх юм бол бид нар SHA-256 гэж байна. Secure hashing algorithm гэж байна. Direct messaging 571 algorithm гэж байна. Олон төрлийн яг шинжлэх ухааны батлагт одоо математикаар ингээд батлагдсан тийм хашинг функшн байдаг. Тэдгэрийг бол хэрэгжүүлж байна. За энэ хашинг функшн буюу одоо
ямарваа нэгэн зүйлийг хүнд ойлгохгүй болоод дараа нь тэгтээ түлхүүрийн ашиглаад уншиж болгож байгаа энэ хөө функцийг яагаад хэрэгтэй энэ удаа тайлбарлаж байна гэхэлээр дижитал гарын үсэг дижитал сигнэчер гэдэг зүйлийг тайлбарлах нь бол ерөөхдөө ярьж байгаа юм лээ. Дараа нь энэ бид нараас биткойн дээр энэ дижитал сигнэчер гэдэг зүйлийг ярих учраас. За тэгээ дижитал сигнэчер гэдэг нь тэгвэл ягаад дижитал сигнэчер хэрэгтэй байгаа юм байна. Нөгөө нэг одоо гарын үсэг л гэсэн үг шүү дээ, тийм ээ. Бидний нөгөө нэг өдөр тутмын амьдрал дээр хэрэглэгдэг ингээд баллаараа ч юм үзгэр цаасан дээр гарын үсэг зурдаг ч юм уу. Эсвэл электрон байдлаар гарын үсэг зурдаг нь ягаад энэ чинь хэрэгж болох байсан юм бэ гэхлээр хэрвээ цаасан дээр гарын үсэг зурх юм бол нэгдүгээр тэрийг дуурайлгаж зурх боломжтой. Тэ? Тэгэхээр ерөөсөө мэдхгүй болчихж байгаа байхгүй. Энэ үнийн үү мэдхгүй. За хоёрдугаарт нь болохоор тэр гарын үсэг чинь зурсны чинь дараа өөр цаасан дээр байгаа зүйлийг нь жишээлбэл 3 дахь хуваар хуцсан дээр гарын үсэг зурчлаа гэж бодъё. Тэгэх юм бол 1 2 дахь хуваар хуцсан дээр байгаа мэдээллийг өөрчлөх боломжтой байна. Тэнгүүд нөгөө гарын үсэг зурсан энэ баталгаатай гэдэг зүйл чинь ямар ч баталгаагүй байна. Энд байгаа мэдээллийг хамгийн сүүлд хэн баталгааж авсан бэ гэдгийг цаасан дээр бичдэг гарын үсгээр бол баталгааж болох боломжгүй. Тийм учраас дижитал гарын үсэг зүйл гэдэг гарч ирж байгаа. За тэгвэл дижитал гарын үсэг зүйл гэдэг зүйлийг яаж хийдэг вэ гэхээр төрөний нөгөө нэг тайлбарласан концептуудаараа ярих юм бол дижитал гарын үсэг зурч байгаа тэр нөгөө нэг материал байх тийм ээ. Тэр бол ерөөсө дата гэсэн үг шүү дээ. Тэ ямар нэг текст байх нөгөө тоо байх нөгөө тийм тооцоол байх нөгөө тэрэн дээрээ өөрийнхөө нөгөө private key гэж байгаа тийм миний гарын үсэг гэсэн. Тэр хоёрыг нийллээ. Алгоритмд оруулангууд миний дижитал гарын үсэг гарч ирнэ. Тэгэнгүүт би золоо агшруу заяалчлаа. Энэ миний гарын үсэг шүү гэдэг явуулчихмаг. А тэгээд би өөрөө нөгөө нэг олон нийтийн төлхөөртэй хамт явуулчих шүү дээ. Тэнгүүт золоо агш гарч ирнэ гэдэг. Миний олон нийтийн төлхөөрийг ашиглаад миний төрөний явуулсан гарын үсгийг тийм дижитал гарын үсгийг ашиглаад тэгээд нэмээд миний явуулсан тэр контентийг нийлүүлээд шалгах боломжтой. Тэгэнгүүт тэр нөгөө алгоритм байгаа компьютер л оролцонгууд энэ зөв үү гэдэг ингээд оролцонгууд гоо мөн байна яг таар чинь гэдээ гаргаад ирчих жоохгүй. Таар чинь зөв байна. Тэгэхээр энэ мэдээлэлд саяны явуулсан тэр текстэнд ямар ч өөрчлөлт ороагүй байна гэдгийг шалгах боломжтой гэсэн. Хэрвээ текстэнд өөрчлөлт орсон байх юм бол гарын үсэг өөрчлөгддөг. Дижитал гарын үсэг юм. Тэгэхээр төрөний хэлсэн encryption, decryption тий хашинг гэдэг энэхэр бүх технологиудыг нийлүүлээд ингээд тайлбарлах юм бол дижитал гарын үсэг гэдэг зүйлийг ингэж хийх боломжтой байгаа гэсэн. За тэгэхээр яг баталчлаа шүү дээ. Би гарын үсэг зурсан байх юм. Яг л миний private key буюу миний хувийн төлхүүр гэдэг нь зөвхөн би өөрөө байдаг. Өөр хинт ч байдаггүй. Аа дахиад цаашаа ярих бол биткойн дээр та нар хэзээ ч хувийн төлхүүрээ хинт ч өгч болохгүй шүү. Энэ бол маш чухал зүйл тий таны identity гэсэн. Хувийн төлхөөр. За тэгээд би танд түрүүний бичсэн бичгийг бол нийлүүлээд тэндээ ямар ч өөрчлөлт орсонгүй гэдгийг саяныхаа дижитал гарын үсгээр баталж байгаа чилж та гэсэн. За ингээд энэ хоёр талынх нь түлхүүр одоо шифрлэх болон тэр шифрийг нь тайлж унших гэдэг зүйлийг хоорондоо ерөөсө мэдээлэл солилцохгүйгээр тгсэрнээсээ нууцлалаа алдахгүйгээр ингээд яаж ингэж хийх боломжтой вэ гэдгийг нь бол ингээд дижитал сигнэчер гэдэг талаар гараад ирж байгаа юм л да. Энэ бол миний хувьд бол би нэг уншчаад вау гэж ойлголт бүр ийм амар мундаг технологи гэдээ бүр ингээд дараачихан сэдвэр одоо биткойн л орно шүү дээ. Тэгээд биткойны ямар амарлаг ухаалаг бүх зүйлүүдэд шийдсэн юм бэ гэхэл унших болоход вау гэж аав чи. Тэгээд амар гоё. За эндээс ингээд эхлэх гэж шүү технологийн зүйлүүд яриад явах болно. За тэгээд дараагийнхаа бүлэг рүү нөрье. За биткойн. За дараагийн бүлгийн хамгийн эхний хэсэг болохоор биткойн, криптокаренси буюу тэрний биткойн гэж байна. За биткойн ерөнхийдөө 2008 онд нэрийн утсан одоо Сатоши гэдэг хүн бол дундын зөвшөөрч хүн P2P гараас гарт мөнгө одоо шилжүүлэг хийх амжуулах боломжтой давхар зарцуулалтын асуудлыг шийдвэрсэн блокийн дарааллаар нэгэнт хийгдчихсэн өмнө хийгдсэн байгаа гүйлгийг өөрчлөх боломжгүй болгосон ийм дэд бүтцээ танилцуулсан байна. За энэ биткойн болохоор ерөнхийдөө өмнө 2 дугаар бүлэг дээр ярьсан банк орондын гүйлгээ, дундын зуршлах, дундын дансны бичилт хийдэг банк, төв банк зэргийг бол тэр процессыг хялбаршуулсан шууд гараас гарт үү P2P гүйлгээ хийх боломжтой
ийм систем болсноор ус дамнасан гүйлгээ болон энгийн төлбөр тооцоонд ч ашиглах боломжтой ийм анхны ийм загварыг бол гаргаж ирсэн байнамаа. За, биткойн гэдэг нь юу вэ гэхээр ер нь номын зохиогч бол биткойныг маш олон янзаар тодорхойлдогч. Номын зохиогч бол ерөнхийдөө энэ бол цахим хөрөнгө юм аа. Өнөөдөр бол биткойн бол хөрөнгө оруулалтын нэг хэрэгсэл, цахим хөрөнгө болсон байна гэж үзэж байгаа. За, биткойныг яг гол онцлог бол блокчейн технологийн онцлогуудланд яваа даа л да. Ер нь бол дэлхийн нийтээр 10,000 компьютер дээр нэгэн зэрэг одоо хэн ямар биткойныг эзэмшиж байгаа вэ гэдгийг хадгалж яадаг. Ийм тархмал төвлөрсөн усны дүтц юм. За, биткойны программын их код нь бол GitHub дээр нээлттэй байршиж яадаг. За, тэгээд биткойны програм нь болохоор юу хийдэг вэ гэхээр тухайн хин ямар биткойн эзэмшиж байна гэдэг бүртгэлийн төвтрийг хадгална. За, мөн шинээр гүйлгээ, шин гүйлгээ анхаарах, за, тэрийг баталгаажуулах, шин блок үүсгэх, шин хаяг үүсгэх гэх мэтчилэн үйл ажиллагаа хийдэг юм програм байдаг. За, сонгодог буюу төвлөрсөн бүтцээр бол яадаг вэ гэхээр одоо нөгөө банкн дээр гэх юм бол банкны систем дээр яадаг вэ гэхээр данс эзэмшигч чи нэртэй байх хэрэгтэй. Тэгжээж хинээс хиний хооронд, Алексаас Бобби хооронд мөн шилжлээ гэдэг нь мэддэг бол энэ биткойны хувьд, блокчейний хувьд болохоор яа гэвэл саяны тгшээгээ ярьсан олон нийтийн түлхүүр, хувийн түлхүүр гэдэг нэгийг л ашиглана. Ингэснээр бол ямар нэгэн нэвтрэх нэр, нууц зүг одоо хин хиний нэр байгаа гэдэг нь шаардлагагүй. За, биткойны болон блокчейний хувьд болохоор за, жишээлбэл гүйлгээ илгээхэд данс нэр. За, тэр гүйлгээг баталгаажуулах гуравдагч талын боيو одоо нэг банк эсвэл зөвшөөрөх төв банкны үүрэг бол байхгүй болсон. Шууд одоо гараас гарт хувийн түлхүүрээ болон хувийн түлхүүр болон тоон гараа өсөг үү дижитал зин хажуур нийтийн түлхүүрээ мэдээлэлээ мөнгө хувилгаа хийчих боломжтой болсноор хамгийн том даваа тартав. За, дансны бүртгэлийг одоо энэ ч нэг жуулчлагч нэтгэлтэй гурамдагч этгээд байхгүй учраас дансны бүртгэлийг найдвартай байлгах шаардлага бол гарсан. Энийг найдвартай байлгахын тулд бол биткойны бүх бүртгэлийг дэлхий дээр байгаа 10,000 компьютер дээр тархан байршуулсан байж байгаа. Маш олон болгож ингэж хувилж байршуулсан байдаг. Ингэснээр бол нөгөө 10,000 компьютер нэг нэгнээ хянах. За, нэг нь ингээд унтарлаа гэхэд нөгөөх нь асаалттай байж байгаа. Ийм бүтцэр бол оруулсан байгаа. За, биткойн дээр 10,000 компьютер гэдэг нь болохоор нөгөө 2018 оны үед ном бичигдэж байхад тэр хэмжээ байсан баг тий. Тийм, тэр нэг баян өөрчлөгдөж байдаг тухайн үеийн шалтгаал өөрчлөгдөж байдаг гэдээ ойлгочих жолно. Тий. За, тэгээд биткойн дээр биткойн ер нь энэ блокчейн дээр хамгийн чухал шийдэх шаардлагатай зүйл бол гүйлгээний дараалал байдаг. Жишээлхэн бол А-аас Б руу мөнгө шилжүүлээд Б нь мөнгөтэй болмогцоо тэр Б мөнгөтэй болсон мөнгөө зүйлээ С гэдэг гурвандагч руу шилжүүлээ гэж үздэг. Тэгэхээр А-аас Б руу шилжүүлэх, Б-ээс С руу шилжүүлэх гүйлгээ яг зэрэг хийчих юм бол энд логикийн алдаа гарч ирсэн. Б мөнгөгүй болоогүй байж ч С руу шилжүүлэх ийм үйлдэл хийгдэж эхэлчихэж байна. За, тэгэхээр энэ гүйлгээний дарааллыг яаж хийдэг вэ гэхээр асуудал үүсдэг. Тэгэхээр энэ гүйлгээний дарааллууд яг ингээд маш олон гүйлгийг нэгэн зэрэг ингээд барьж аваад тэрийгэ шилжүүлэх юм бол саяных шиг юм логиктой гүйлгээд яг зэрэг явах боломжтой болчиход байдаг. Зэрэг явах. Тэгэхээр энэ сэргийлэхийн тулд бол яадаг вэ гэхээр тодорхой хугацааны давтамжтай гүйлгээнүүдийг цуглуулад тэр цуглуулсан гүйлгээнүүдэд нэг хуудас блок болгоно. Тэгээд тэр блокын дотор давхар гүйлгээнүүд орсон байна уу гэдэг логикийг бид шанж аваад хэрвээ ороогүй байх юм бол тэр блокын дотор байгаа хэдэн мянган гүйлгээг нийлүүлээд баталгаажуулдаг. За, тэгэхээр одоо нөгөө блокчейн блок гэдэг ойлголтыг эндээс гаргаж ирсэн. За, биткойны хувьд болохоор яадаг вэ гэхээр 10 минут орчим блокуудыг хүлээж аваад гүйлгээнүүдийг хүлээж аваад 10 минут дунджаар 10 минутанд нэг блок үүсээ тэр блок нь яа баталгаажуулаад явдгаа гэсэн. За,
Тэгэхээр тэр блокийг хэн шинээр үүсгэх вэ гэдэг асуудал одоо энд яригдана. За, блокийг бол юун дээр биткойн дээр бол оролцогч тал болсон хүн болгон үүсгэх боломжтой. За, тэгэхдээ блокийг хүн болгон үүсгэх боломжтой юм чинь яг зэрэг хоёр ижилхэн блок үүсчих юм бол тэр гүйлгээ нь бүгдөө баталгаатай гүйлгээ хийгцээ гэдэг юм болчих учраас бүх блок үүсгэгч нарын дунд нэг юм тоглоом тоглоулд уралдаанд тоглоом. Тэр уралдаанд тоглоомыг төрүүлж бодсон хожсон нь тухайн блокийг үүсгэх эрхтэй болно. За, энийг болохоор ерөнхийдөө proof of work зарчим гэж нэрлэж байгаа. За, тэгэхээр 10 минут тутамд шинэ блокийг бий болгодог байх нь байна. Тэгээд тэрийг болгохын тулд бүх одоо тоглогч нар уралдана. За, энэ тоглоомыг шударга мөн хуурах боломжгүй байдлаар биткойнны програмын дээр бол програмчилсан байдаг. За, энэ бодлогын ингээ бодно гэдэг нь болохоор яа гэвэл маш ийм урт хүнд хайшийг бол олох шаардлагатай юм юу гэдэг бодлого байдаг. Маш урт хүндрэл ихтэй хашиг олох шаардлагатай юм бодлого байдаг. За, тэгээд тухайн блокийг одоо баталгаажуул шинээр үүсгэж байгаа учраас тэр блокийг бодсон одоо хүмүүс юм уу? Ямар нэгэн тийм одоо эдийн засгийн хөшүүрэг эсвэл ашиг сонирхол хэрэгтэй, инсентив хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр тэнд нь зориулаад бол биткойн яадаг вэ гэхээр хоёр байдлаар урамшуул болгодог. За, нэгдүгээрх нь тухайн гүйлгээ хийж байгаа шимтгэлийг тэр блок үүсгэж байгаа хүн авна. Шимтгэл гүйлгээний шимтгэл юм. Одоо банкны мөнгө шимтгүүлэхээр банк шимтгэл авдаг шүү дээ. Тэрийг нь бол банк биш, одоо энэ блокийг хэн төрүүлж үүсгэж байгаа гэдэг хүн авна. За, хоёрдугаарт болохоор гүйлгээ баг үед ямар ч шимтгэл одоо орлого олохгүй бол блок үүсгэх сонирхолгүй болчих учраас биткойны одоо код нь 2009 он гэхэд бол нэг блок тутам 50 биткойны урамшуул олгодог гэсэн. За, ийм байдлаар өнөөдөр програмчилсан. За, энэ биткойн блок үүсэх болгон шинээр биткойн үүсдэг гэсэн. Энийг олохоор өнөөдөр алтны механизмтай төстэй байдлаар олборлох, биткойн олборлох гэж нэрлэдэг. За, тэгээд блок болгонд 50-ыг ингээд оруулаад байх юм бол нийлүүлэлт нь маш их болоод биткойны үнцийн унах магадлалтай, унах боломжтой учраас ерөнхийдөө 210,000 блок тутамд энэ 50 биткойны хэмжээг 2 дахин багасгадаг. Тэгэл 250,000 блок үүсгэхээр л 2 дахин багасгаад байдаг гэсэн. Тэгэхээр жил ирэх тусам биткойны нийлүүлэлт бол багасдаг. За, дараагийн нэг асуудал нь болохоор блок үүсгэх чинь одоо тоглоомоо маш хурдан одоо 10 минут унджаа 10 минут гэдэг байгаа тийм. Маш хурдан ингээ үүсгэж байгаа юм бол нэг 2 3 1 минутын дэлний блок үүсгэж байгаа юм бол нөгөө биткойны нийлүүлэлт нь цаг хугацааны хувьд маш хурдтай болчих учраас биткойны хамгийн гол шийдэл нь хүндрэл гэдэг юм гарч ирсэн. За, хүндрэл нь болохоор өмнөх 2016 ширхэг блокийн үүсгэсэн хугацаанаас урам хамааралтай гэдэг. Тэгэхээр өмнөх блокууд хурдан үүсээд байвал хүндрэлээ нэмэгдээд, өмнөх блокууд удаан байвал хүндрэлээ багасгадаг. Тэгээд энэ сүлжээ өөрөө өөрийгөө ингээд тэнцвэржүүлээд ямарч төвлөрсөн одоо бүтцгүйгээр хин нэгэн удирдлагагүйгээр блокчейн програм өөрөө өөрийгөө тэнцвэржүүлээд ингээд явцдаг. За, блокчейн дээр нэг одоо хамгийн урт блокчейнийг дүрэм гэдэг нэг хамгийн чухал ойлголт байдаг. Энэ нь юунаас болж гарч ирсэн юм гэхээр блокийг үүсгэж байгаа дурын хүн үүсэх боломжтой, блокийг үүсгэж байгаа нөхдүүд уралдаж байгаад тоглоомоо нөгөө хоёр хүн зэрэг тоглоомоо ялаад зэрэг ялагч бий болоод блокийг яг хоёр зэрэг үүсэх боломжтой юм. Тэгэх юм бол хоёр зэрэг ийм одоо хүчинтэй блокгүй гүйлгээнүүд бий болчихно гэсэн үг шүү дээ. Хоёр зэрэг. А, тэгэхээр энд нэг юм анхаарах хэрэгтэй. Хоёр зэрэг үүссэн блокийн дотор нь байгаа гүйлгээнүүд нь ялгаатай байж болдог. Ялгаатай байж болдог. Блок үүсэхдээ яадаг вэ гэхээр хэн өндөр одоо шимтгэл амласан бэ? Тэр гүйлгээнүүдийг ерөнхийдөө блок руугаа түүгээ түүгээд оруулцдаг. Одоо биткойн одоо юм блокчейн юм бол. Тэгэхээр хоёр блокийн гүйлгээнүүд хоорондоо ялгаатай байж болдог. Тэр энэ хоёр блокийг хоёулангийн зөв гэж үзээд хэнийг нь одоо цаашаа зөв гэж сонгож явах вэ гэхээр энэ хоёр зөв гэсэн блокийн
үүсгэхдээ дараагийн одоо шинэ блок нь энэ хоёрын аль нэгийг нь төрүүлж харсныгаа аваад уур талдаа залгаад явцдаг. Тэгээд хин нь илүү урт чейн одоо холбоо үүсгэсэн байна гэдгээс нь хамаарат энэ нь зөвөө гэдгийг шийдвэрлэдэг. За тэгээд блокчейн гэдэг үг нь юу вэ гэхээр би сая энэ тайлбарлах гэж байгаа түр орчихлоо. Саний энэ нэг гүйлгээнүүдэд багцсан блокуудын блок нь үүсэхдээ өмнөх блокийнхаа хашийгтэй өөр дотроо агуулсан байдаг. За ингээд дараагийн блокнд энэ саний шинэ үүсэн блокийн хашийг өөртөө агуулсан байна. Тэгэхээр ийм гинжин цуваа байгийн үүсэл дундуур нь таслах боломжгүй криптографийн аргаар дундуур нь таслах боломжгүй нөгөө тоон гар үүсгэн зөрчдөг учраас таслах одоо боломжгүй өөрчлөх боломжгүй ийм болгодог зүйл байна. За тэгээ блок биткойны койнын мэдээллийг хоорондоо дамжуулах одоо гүйлгээ блок блокийн мэдээллийг хоорондоо дамжуулахдаа компьютерийн сүлжээний peer to peer архитектур сүлжээг ашигладаг. Дундын төвлөрсөн сервер гэж байхгүй хоёр компьютер хоорондоо шууд харьцдаг илүү давуу талтай болсон гэсэн үг. За тэгээд биткойн нь бол цоо шин зүйл үг юм бол биш. Ерөнхийдөө бол биткойны өмнө маш олон биткойнтай төстэй юм технологиуд хэлбэрүүд байсан. Тэдний бүгднгийн нийлүүлж байгаа юм шин зүйлийг бол бий болгосон ба. За энэ дээр бол манай дээр дурдахтаа бол DJ Cash, Bmoney, Hashcash, Gold гэх. За энд монголчуудын хамгийан их хэрэглэдэг BitTorrent гэдэг хэрэглэдэг байсан энэ програм байгаа. BitTorrent бол P2P ийм дархмал бүтцтэй ийм файл дамжуулдаг ийм систем байдаг. За яг энэ зүйлүүдийг нь бол ашигласан юмаа. За тэгээд намын дараагийн бүлэгт болохоор биткойны түүх гээд 2007 оноос 2014 оны хүртэл онцлох үйл явдлуудыг календарчлан бичсэн байна. За энийг нэг үгсээр бол цаг их орох учраас түр гарах чий. За биткойны үн гэсэн хэсэг байна. За биткойны үн нь бол ноцтургүй байдаг. 2018 оны үед бол 16-17 оны үед бол гинт 20,000 хүрэл, буцаал 6,000 хүрэл. Ингээ маш тогтургүй байдаг. Энэ нь нөгөө нэг хэвлэл мэдээллийнх нь бол дэлхийн нийтийн анхаарлыг маш ихээр татдаг гэж дурдсан байна. За биткойныг хадгалах, эзэмших тэ яадаг вэ гэхээр ерөнхийдөө бол тухайн биткойн дээр бий шилжсэн юм бол биткойн эзэмшээ гэх юм бол яадаг вэ гэхээр хувийн түлхүүр болон уудын тоон гар үсгийг биткойны програмаар дамжуулаад үүсгэж байгаа. Тоон гар үсгийг хувийн түлхүүр нийтийн түлхүүрийг үүсгэхдээ ямар нэгэн интернет хэрэггүй, ямар нэгэн одоо онлайн төхөөрөмж банкн дээр таасна гэдэг шиг гурав дахь чигтгээтийн зөвшөөрөл хэрэггүй. Би өөрөө шууд үсгэж авчих боломжтой. За тэгээд тэр түлхүүрээр яадгүй гэхээр би түлхүүр нь ерөнхийдөө хоёр хэсгээс бүрдэн. Хувийн түлхүүр, нийтийн түлхүүр. Нийтийн түлхүүрийг нь хоёр дахин кэш хийгээд, хоёр удаа кэш хийгээд, хаш хийгээд, кэшний хаш хийгээд, хаш функцээр хоёр удаа оруулаад биткойны хайп гэдэг юм ийм гаргаж авч байгаа. За тэгэхээр би мөнгө биткойн хүлээж авъя гэх юм бол хин нэгэнд өөрийнхөө тэр биткойны хайп гэдгийг илгээн. Тэрнгүүт тэр хайр руу миний над руу одоо ишвэх гүйлгийг бол бичиж өгнө гэсэн үг. За биткойныг хадгалахдаа хитэвчэн хадгална. Хитэвч ерөнхийдөө юу хадгалдаг вэ гэхээр хувийн түлхүүр болон нийтийн түлхүүр зэрэг л өөр дээр хадгалдаг. Биткойныг авчирч иш хадгалдаггүй. За хитэвчэн юу гэдэг вэ гэхээр тухайн хаягн дээр байгаа тухайн хаягн дээр байгаа гүйлгээнүүдийг биткойны одоо зангилаа нод гэдэг байгаа тэр сервер рүү илгээгээд илгээнэгч тэр сервер нь болохоор тухайн хаягн дээр орсон гарсан бүх гүйлгээний одоо хуулгыг дасных нь хуулгыг нь авчирч өгдөг. Тэгээд дасны хуулганаас нь орсон гарсан гэдгийг нь нийлбэрийг нь олоод эцсийн балансыг нь гаргаж ирдэг. Биткойны онцлог бол баланс хөтөлдөггүй. Юу хөтөлдөггүй гэхээр гүйлгэл хөтөлдөг. Тэр гүйлгээнүүдийнхаа нөгөө нийлбэрээр нь балансаа гаргаж ирдэг. За ийм юм байна. Ерөнхийдөө. За тэгээд хитэвч нь болохоор ерөнхийдөө дөрвөн төрөл байна. Бодит буюу ийм бит хардвер дээр суурилсан хитэвч байна. Энэ хитэвч нь нөгөө тоон гар үсгээл
хувийн түлхүүрээ л хадгална гэсэн үгтэй. За, cold wallet гэж байна. Офлайн юм wallet байна. Офлайн wallet яаг вэ гэхээр гүйлгээг илгээхдээ өөрийнхөө хувийн түлхүүрээр тухайн нөгөө гүйлгээнийхээ тоон гар үсгийг нь аваад айн тавина, залгана. За, тэгээд төвөөрөө болохоор тэн дээрээ нэмээд түрүүний төсөөг ярьсан public key-г нэмээд энэ гурван мэдээллээ энэ миний гүйлгээ шүү гэж блокчейнийн сүлжээ рүү илгээн. Блокчейнийн сүлжээ тэрийг нь хүлээж аваад блокндоо оруулаад цаашаа ингээд үйлчлүүд нэгддэг гэсэн үг. За, мөн hot wallet, paper wallet гэж байна. За, энэ дээр хамгийн одоо анхаарах зүйл нь бол та өөрийнхөө хувийн түлхүүрийг хэнтэж өгөх болохгүй. Хэрвээ хүнд өгөх юм бол тэр түлхүүрээр чинь шууд таны биткойныг шилжүүлэх боломжтой болчихно гэсэн үг. За, биткойныг авах, зарах да яг үхээр төвлөрсөн болон төвлөрсөн бас биржүүдээр худалдаж авч болно. За, биржээр худалдаж авах юм авах гэх юм бол тухайн бирж дээр данс нэг. За, тэгээд KYC хийх. За, дараа нь тухайн бирж дээр фиат мөнгөөр чиглэн. За, тэгээд биткойн худалдаж авах. Тэгээд биткойн хуцаага зарлагдах гэсэн үйлдэлүүдийг бол төвлөрсөн биржүүдээр хийдэг. За, бирж бол эндээс шинтгэлийн орлого авч болдог. За, биткойны үнэ ерөнхийдөө олон биржүүдийн хооронд маш тогтвортой байж чаддаг. Яагадгүй нэг бирж дээр ингээд биткойн хямдраад ирэхээр арилжаа хийж байгаа хийдэг хүм арилжаалагч нар бол хямдхан бирж дээрээс аваад өндөр үнэтэй бирж дээр аваад зардаг, арбитраж хийгээд тэр ингээд хамдаас аваад өндөр дээр өндөр үнэтэй бирж дээр зарахлаар хүмүүс эрс нөлөөлөлт нь тэнцвэрчээд үнэн ойролцоо болоод эхэлчихдэг гэсэн. За, мөн биткойн дээр маш өндөр дүнтэй гүйлгээнүүдийг арилжаануудыг шууд ингээд биржээр дамжуулаад ч юм хийчихээр тэр биржийн нөгөө ордер бүгд дээр нь шууд өндөр дүнтэй хилчлүүд ил харагдчихдаг учраас энэ дунд одоо бирж дээр харагдуулахгүй байдлаар брокерууд орж ирээд тусгайсан гэрээний үндсэн дээр шууд P2P гүйлгээ хийх боломжтой байдаг гэсэн. За, ийм бас агшин байдаг. За, тэгээд номын одоо хамгийн сонирхолтой хэсэг бол энэ биткойныг үүсгэсэн Сатоши Накамото гэж хин бэ гэдэг хэсэг байгаа. За, энэ 2008 онд биткойны одоо white paper-ыг нийтлсэн Сатоши Накамото гэдэг нэрээрээ нийтлснээр дараа 2013 оны хүртэл бол биткойны community дотор маш идэвхтэй юм бичдэг байж байгаа. Тэгээ 13 оноос хойш халуун болсон байж байгаа. За, тэгээд энэ Накамото гэж хинбэ гэдэг дээр маш олон таамууд бол гардаг. За, тэгээд 13 он тарын нэг сонирхолтой нийтлэл гарсан нь болохоор крипто валютын нэртэй байдлын зөвлөх Сержо Лернер гэдэг хүн нэг нийтлэл хийсэн. Энэ нь болохоор нийт биткойны 5% сатоши өөрөө эзэмшдэг гэж нийтлсэн байна. За, тэгэхээр Сатоши нийт койны 5 биткойны 5% эзэмшдэг нь нөгөө нэг төвлөрсөн бус тархмал одоо энэ дэд үтцийн эсрэг яваад байна. Нэг газар маш их төвлөрөл үүссэн байна. Хэрвээ энэ Сатоши 5% биткойн руу нийлүүлэх юм бол зах зээл дээр нийлүүлэх юм бол биткойны үнд маш их нөлөө үзүүлнэ гэж үздэг. Бахнаа. За, тэгээд 2020 15 онд болохоор Австралийн компьютер ухааны доктор Крейг Рейт гэдэг хүн бол энэ Сатошигийн багийн ард байдаг ерөнхий гэж нийтлсэн байгаа. За, тэгээд энэ хүн өөрөө бас би энэ багийг ахалж байсан гэж бол хэлсэн байдаг боловч энэ хүний нөгөө нэг баталгаа нотлогоо нь бол тийм улс өөртөө үндэстэй байгаа учраас одоо хүртэл яг мөн гэж нотолж чаддаггүй. За, тэгээд зохиогчийн бодлоор бол энэ Сатоши гэдэг хүн бол улс төрийн үжил нэгтэй бүлэг хүмүүсийн нэгдэл байх нь гарцаагүй. За,
Яагаад ингэж үүсэх нэг одоо техникийн шалтгаан нь бол юу вэ гэхээр технологийн хувьд бол тоон гар үүсгийг мульти сигнатур буюу олон хүн зэрэг эзэмших боломжтой. Тэгэхээр энэ бол нэг хүн байхгүй хэд хэдэн тоон гар үүсгийг олон хүмүүст ингэ аваач өгөөд хэрвээ эднэр ингэ гүйлгээ эднэр хийх эсвэл ямар нэг юм их бол тэднийг бүгднийг нийлүүлж хийх боломжтой байдаг. Тийм учраас энэ бол ингэ олон хүний нэгдэл байх боломжтой гэж үзсэн байнамаа. Тийм. Тийм дараагийн хэсгээр нь болохоор Ethereum-ийн тухай ярьж байгаа. Ерөнхийдөө зөвлөө ачлаар сая ярилцлаа блок биткойны тухай илүү их дэлгэрэнгүй ярьлаа. Тэгэхээр биткойн бол яг аргагүй одоогийн байдлаар хамгийн их хэрэглэгддэг бит крипто тийм хөрөнгө байгаа тий. Түүний дараа нь хоёр дахь байранд ордон нь Ethereum байдаг. За тэгвэл Ethereum гэж юу юм бэ? Юугаараа биткойноос ялгаатай юм бэ гэдээ бас хараад үзэнгүүт Ethereum гэдэг маань болохоор Ether гэдэг токен тий, Ethereum гэдэг блокчейн дээр байдаг зүйл байгаа. Тэгэхээр Ethereum гэдэг энэ блокчейн болохоор түрүүн хэлсэн биткойны блокчейн болохоор ерөнхийдөө датаг ямар нэгэн мэдээллийг нь болохоор шалгаад үнэн зөвийг шалгаад тэг зүв байх юм бол түүнийг өөрийнхөө түрүүн хэлсэн блок дээрээ бичдэг тийм зүйл байсан тий, биткойны блокчейн болохоор. За тэгвэл Ethereum блокчейн гэх юм бол датаг шалгадаг. За тэгээ үнэн зөв байх юм бол түүнийг нь бичдэг, хадгалдаг. А за түүнээсээ гадна тэр датаг нь шүү боловсруулад ямар нэгэн логик байх юм бол тэрийг нь ажилуулах боломжтой. Өөрөөр хэлбэл баг юм жижигхэн байдлын компьютер шиг ажилдаг тийм блокчейн байгаа юм л да. Сүлж гэсэн үг. За тэгээд энэ Ethereum гэдэг энэ хөө сүлж нь бол биткойнээс сая илсэнчлэн ялгаатай нь тэрхүү дата боловсруулах гэдэг маань смарт контракт боёо ухаалаг гэрээг ажилуулах боломжтой байдаг. За тэгэхээр нөгөө нэг бид бүхний одоо сонирхор сонсчихсан бол Ethereum дээр тийм гэрээ хийгээд энийг нь ажилууллаа гэх юм бол Ethereum гэдэг блок дээр өөрийнхөө гэрээг авч зоогоод тэр гэрээгийн гэрээнийх нь байгаа тэр блокийнх нь хаяг руу Ether буюу Ethereum-ийн токен аваад тэрийг явуулангууд тэр гэрээг ажилуулах боломжтой гэсэн. Гэдгээрээ Ethereum ялгаатай. За тэгэхээр сүүлийн үеийн ялангуяа токен ч юм уу coin-ууд ихэвчлэн бас Ethereum дээр гардаг тийм учраас биткойны chain дээр гардаггүй байх нэ. Маш их ер нь Ethereum маш хэрэглэгддэг шинээр гарч байгаа project-ууд Ethereum based дэ ч гэдэг юм уу те ярьж авах юм бол ийм очиртай байх нь. За тэгээд төрөнд хэлсэн ерөөхдөө Ethereum дээр юу болж байгаа биткойны блокчейн дээр ямар зүйл болж байгаа, Ethereum блокчейн дээр ямар мэдээлэл байгааг бүгд ил тод байдаг. А тэгэхээр тэр хариу нь очил бүх зүйлийг харч болно гэсэн. За Ethereum блокчейн дээр байгаа мэдээллийг бол etherscan.io гэдэг вебсайтаа тийшээ ороод та хин нэгний хаягийг мэдчих юм бол шууд хаягнийг л харах юм бол тэр хүн хэдэн төрөгний үлдэгдэл тавиад хаашаа хинлүү ямар төрөнг дамжуулсан юм гэдгийг бүгдийг харах боломжтой. Энэ гэдэг утгаараа блокчейн гэдэг маань болохоор нийтэд нээлттэй блокчейний төлөв нь бол тийм байдаг байна. За тэгвэл Ethereum биткойнтай юугаар адилхан юм бэ гэхэлээр энэхүү блокчейнийхэн хэрэглэн дээр тулгуурласан Ether гэдэг coin-тэй буюу одоо ZOS-тай гэдгээр адилхан гэсэн. За тэгээд Ethereum бас блок биткойны блокчейнтэйгээ адилхан олон нийтэд нээлттэй хин нэгнээс зөвшөөрөл авах шаардлагагүй. Энэ блокчейнийхээ дүрмээр явдаг гэсэн. Дүрмэн шидэгдсэн байгаа. Тэгэхээр хин нэгнээс зөвшөөрөл авах шаардлагагүй төрөнд хэлсэн. Дансаа өөрөө үүсгэж болно. За түүнийг бас гаргахтаа бол яг л адилхан зүйлээр гаргачихжээ гэсэн. За тэгээд майнинг буюу төрөнд залагч найлбарсан блок кодыг шинээр хийхтэй майнерс гэж ярьдаг. Тэр нь болохоор Ethereum дээр мөн адилхан proof of works-ийг ажиглалт. Тэр нь юу гэхээр өмнөх блок дээр байгаа хаашийг нь тааж олоод тэр тоглоомыг тоглоод яг адилхан байдлаар нь тэр тоглоом дээр хожсон хүн блокоо хийдэг гэсэн. За тэгээ Ethereum дээр ойрд нэг шин зүйл болж байгаа зүйл нь хэмэл proof of work гэдэг нь манайхтай тоглоом тоглоод шүү дээ. Тоо таах гал ингээд маш их компьютерийн хүчин чадлыг ашиглаж энерги ашиглаж тэр тоглоомыг таах гэж оролддог, тэр тоог таах гэж оролддог. Тэгээ түүнийх нь орон оо шин төрлийн зүйл танилцуулж байгаа болохоор proof of stake буюу арай энерги баг зарцуулдаг, тоогоо хурдан таах боломжтой тийм шин төрлийн оо тоглоомын дүрмийг бас
оролцуулах гэж ер нь нэлээд сүүлийн үед яригдчихж байгаа. Одоо ч гэсэн ер нь бол 2018 оноос эхлээ яригдчихсэн. Тэгээ одоо ер нь бол төгөөл ах шиг байгаа. Ер нь бол утгагүй гарч ирэх юм шиг байгаа. За тэр тоглоомын дүрмийг өөрчлөхөөр ярьж байгаа. За тэгвэл Ethereum болго биткойноос тэгвэл ялгаатай нь юу юм бэ гэхээр биткойн болохоор төрөнд хэлсэн тэр биткойны софтвер гэж байгаа тэр олон нийтэд бүгд нээлттэй байгаа тэр софтверыг та компьютер дээр ажиллуулах юм бол та блок руу ингээд орох боломжтой болдог. Ethereum-ийн юм болохоор Ethereum virtual machine гэж байгаа. Тэр нь болохоор жоохон тусдаа жоохон техникийн хэллэгтэй юм шиг болж ерөөхдөө ингээд ойлгож бол компьютер дээр жижигхэн өөрийнхөө компьютерийг үүсгэж болно гэж ойлгож байна. Тэнгүүд таны компьютер дээр давхар компьютер үүсчихээ гэж ойлгож байна л та ерөөхдөө. Ингээд харах юм бол ер нь юу байдаг вэ гэхэлэр нэг хад элгцэн дээр ингээд ногоон юмнууд ингээд бичгнүүд урсаад байдаг шээ тийм их юм бол гэж ойлгож байгаа. Тийм юм ингээд үүсгэж болно. За тэгэнгүүт тэр машин чинь таны компьютер дээр сууж байгаа тэр машинд node буюу энэ сүлжээ цэг болоод тэр нөгөө Ethereum-ийн блокчейнд ингээд хаалбагдчихаа гэсэн. За тэгээд тэндээс үйл ажиллагаа хийдэг байна. За бас нэг ялгаатай зүйл нэг юм бол төрөнд хийсэн тэр биткойн дээр бол блокчейн дээр нь ямар нэгэн тооцоо нэг хийхин тулд болохоор тэр шимтгэл төлдөг гэсэн тийм Ethereum дээр бас ялгаагүй тэрийг нөхөр газ гэж нэрлэдэг өөрөлд бол одоо бензин төлж байгаа гэсэн үг тийм бензинийг төлдөг. За тэгвэл бензин нь болохоор юу гэдэг вэ гэхэлээр Ethereum дээр ухаалаг гэрээг үйлдэлийг хийх боломжтой дата авах юм бол тэрийг одоо процесс хийх боломжтой гэж төрөнд ирж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр ямар төрлийн гэрээг ямар зүйлийн өгөгдлийг боловсруулах вэ гэдгээс нь шалтгаалаад газ буюу бензиних нь үнэ өөрчлөгддөг байна. Тэгэхээр эхлээд Ethereum блокчейн дээр болохоор бензин хід вэ гэдгийг бензиний үнэ гэж байгаа юм. За бензинийхээ үнийг авчихна. За тэгээд тэр тооцоололт ямар төрлийн бензиг хэр зэрэг зарцуулах вэ гэдгийг тооцоолоод тэгээд тэр нь болохоор нөгөө нэг зүний хэлсэн шимтгэл болж төлөгддөг. За тэгээд нөгөө нэг ойрд ингээл юуны бензиний үнэ өсөд байх гэл ярьдсан шүү дээ. Би бол нөгөө өөрөө яг энэ индастрид ойрлцоо байдаг энэ крипторид нэлээ ойрлцоо байдаг учраас Ethereum-ийн gas price-ийн аюу өсөж ийн ойр өг. Тэгээд нөгөө нэг юм хийхэд аюу хэцүү байна өдр гэл жижиг төрлийн юмыг хэцүү байна өдр гэл ярьдаг. Тэр тиймэрхүү очихтай гэсэн. За тэгээд түүнээсээ гадна нөгөө нэг гүлгээ хийх чагаа ухаалаг гэрээгээ Ethereum блокчейн дээр тавьчих хүмүүс болохоор энэ бензинийхээ лимитийг зааж өгдөг. Тухайлбал хэмээл би хамгийн ихдээ ийм төрлийн бензин хэрэглэнэ. Тэгээд тэгмүүд нөгөө нэг блокуудыг хийж байгаа хүмүүс чинь тэндээс нь сонгоод авах нь шүү дээ, тэ. За энэ хүн хэдэн төрлийн бензин хэрэглэх юм байна? Би энийг нь хэрэглэчихэж гэдэг юм уу? Тийм ихөө байдлаар ирдэг. А хэрвээ бензинийхээ одоо за энүүгээр 500-аар бензин 500 шиг литр бензин явуулчих гэдэг Ethereum дээр явуулсан чинь тэр нь хөрөхгүй ах юм бол тэгээд байхгүй гэсэн алдчихчих гэсэн тэр нь тэр гүйлгээ хийхдэггүй гэсэн тийм гүйлгээ хийхдэггүй нэгдүгээрт хоёрдугаар тэнд буцааж авах боломжгүй энэ юутэ байдлах мэт лэр машинаар л айлхтай айлх хөдөө явж байгаа л за булгаа барья гэж явж ясна бензинэд хал хийснэ за тэгээд явчиж байгаа л тэнгүүд булгаа арахгүй загсчих шүү дээ тал бензинтэй үн чинь тэгэл байхгүй тэрнтэй айлх гэсэн яг тэгэл айлхч болно гэсэн тэгэхээр энэ өөрийнхөө бензинийхээ дэд хэмжээг зааж өг. Ямар гүйлгээх чагаад гээ. Маш сайн өөр ойлгосон байхэрэгтэй. Тим зүйлээр явдаг. За тэгээд мэдээж бензиний үнийг бол idrescan.io гэдэг дээр харсан. Бензиний үн gas price бол баян тэгээд бэлэн байдаг. Тооцоо их бэлэн боломжтой. За тэгээд ямар төрлийн гүйлгээ хэдэн төрөний бензиний үнэтэй байдаг вэ гэдгийг нь болохоор бас өөрсдийнх нь Ethereum-ийнх нь яг вэбсайт дээр байж. Тэр бол нэг өөрчлөгдөд байдаг ихтэй ерөөхдөө нэг юм хая өөрчлөгддөг тиймэрхүү байдлаар хийсэн гэдэг шиг. Энэ нөгөө нэг бензиний үнийг нөгөө би гүйлгэн хэрэгтэй чийлсэн юм бол ийм бензин хэрэглэн гэдэг хэрэглэгч өөрөө зохиож өгдөг учраас маш хурдан гүйлгэн хэрэглэх юм бол би өндөр юу бензин тавиа явуулцдаг. Тэгхийн бол миний гүйлгэн хамгийн түрүүнд хийгдэнэ. Би жоохон багыг өгвөл минийх нилээ хэдэн блокийн дараа хийгддэг. Тэгээ энэ яг нөгөө нэг юула чөлөөт өршөлтөд бидний зэгтдгийг яг механизмыг энд оруулчихсан гэдэг юм надад. Тий. Яг зөв. Би бас хийжсэн тэгэл дундаж төрлийн тавигууд нэг ойролцоогоор нэг жоохон удаж байгаа л хийдэг тиймэрхүү. Аа за тэгээд цаг хугацаатай ингээд ярих юм бол төрөнд хэлсэн нэг биткойны блокчейн нэг блок нь болохоор 10-аад минут болж ийж нэг блок хийгддэг гэсэн шүү дээ тий нэг босод гүйлгэнүүдэ удаан хүлээж аж Ethereum-ийн 71 онцлогтой нь болохоор ойролцоогоор нэг 13-аас 14 секунд
маш хурдтай хийддэг. Тэгээд шинэ блок бол маш амархан үүсдэг гэсэн үг. За тэгээд адилхан блокийг нэг блок ингээд үүсгээд нөө майнерс гэж яадаг тийм. Блок ингээд хийгээд тэрэн дээр гаргангууд тэр майнерс буюу одоо блок хийж байгаа хүн ямар төрлийн шагнал эдийн засгийн шагнал авдаг вэ гэхээр ойролцоогоор нэг 3 Ethereum аваад тэгээд дээрэс нь нөгөө нэг төрний хэлсэн transaction fee gas нуудыг нь болоо Ethereum-ээр аваад Ether-ээр аваад за тэгээд Ankle Rewards гэж байгаа энэ болоо Bitcoin-ийн ялгаатай нь болохоор төрний хэлсэн блок ингэ үүсгэж байгаагууд хоёр блок зэрэг үүсээд тэрэн дээр нь өмнөх блоктойгоо холбоод хоёр блок зэрэг үүсчингүүт нэг нь угаасаа хаягдах нь ойлгомжтой бол нэг нь цааш өөрчлөх нь ойлгомжтой болно шүү дээ тий. Тэгэнгүүт нөгөө нэг хаягдсан блокон дээр заримдаа нөгөө нэг хүмүүс маш хурдтай хийдэг учраас дахиад блок үүсчдэг байхгүй. Тэгэнгүүт тэрэн дээр тэгээд хаягдсан блокон дээр блок хийлгэсэн ч гэсэн ямар нэг хэмжээгээр тодорхой хэмжээгээр бас мөнгө авдаг. Биткойн дээр болохоор хаягдсан блокон дээр шинэ блок үүсэх юм бол ямар нэг нөгөө майнер мэн тэнцээс ашиг олдохгүй байх нь. Тэгэхээр энэ бол Ethereum-ийн хувьд болохоор жоохон зохицуулалт нь өөр тий. Хаягдсан блокон дээр исэн ч хамаагүй. Тийм болохоор маш хурдан блокуудыг үүсгэх тэр инсентивийг эдийн засгийн тэр толгоруудыг энэ чинь хийж өгсөн гэсэн үг. За энэ хөө байдлаар ер нь хэд явдаг. За тэгээ биткойнто дахиад нэг том ялгаатай зүйл нь юм бол төрөнд хэлсэн биткойны үүсгэн байгуулагч Сатоши Накамото гэдэг тий. Хин байгаа нь мэддэггүй. Ерөнхийдөө хин байгаа нь одоо тодорхойгүй. Тэр нөлөөлөх боломжгүй боловч Ethereum-ийн хувьд бол үүсгэн байгуулагч нь тодорхой. Виталик Бутерингээд Канад Орос гаралтай Канадын иргэн 19 настай байгаа хийжсэн байхгүй одоо 28 настай залуу шүү дээ. Програм бичдэг тийм залуу. Анх 19 настай байхдаа Ethereum-ийн тэр white paper-ыг бичээд тэгээд энэ Ethereum гэдэг зүйлийг гаргачихсан байх нэ. Би тэгээд манийний тухай жоохон Google-дж үзсэн чи одоогийн байдлаар 355,000 Ethereum байдаг өөрөө хэлдэг тэгээ 1.5 тэр бом долларын ойролцоогоор гэж тэр өөрийнх нь байгаа байхгүй үнэлгээ нь байлаа тэгээд ийм түүхтэй юм байна. За дараагийн нэг холбоотой сэдвэх юм бол товчхон энэ дээр ярьчих. Биткойн бол ер нь цагаас нилээ хальц хийвч явж байгаа тий. За дараагийн нэг товчхон ярмаараа дуртамаар байгаа сэдвэх юм бол fork буюу одоо сэрэ салхтай салаалт гэж байгаа юм байна. Ингээд тийм салалттэй одоо тэр нь юу байдаг гэхлээ төрөнд хэлсэн блокууд ингээд хойно ханаасаа ингээд ар араасаа заавал залгаад тас хизэж тасарсан блок байдгүй. Өмнөх блокийн бүх өмнөх блокийн мэдээлэл байжж өмнөх блокийн мэдээлэл байжж дараагийн блок үүсгэдэг тий. Тэгсэн юмнээсээ хэдэн мянган хүн зэрэг энэ блокийг үүсгэх гээд оролдож байгаа шүү дээ тий. Тэгэнгүүт нэг блокын дээрээс хоёр блок зэрэг үүсэх боломжтой. За тэгээд салалт гэдэг нь хизээ байхлаа гэхээр тэр хоёр блок заримдаа санаатай ч бай санамсаргүй ч бай ингээд хоёр тал руугаа салгаад явчих боломжтой байдаг. Санамсаргүй бас нөгөө нэг биткойны хувьд бол блокийн энэ салалт үүсчихсэн. Гэхдээ нөгөө нэг яг нөгөө жинхэнэ блок нь болохоор ингээд блокийн тэр сүлжээ нь болохоор ингээд цаашаа явчихж байгаа юм л да. Тэгээд санаатай үүсэж байгаа нь болохоор жишээлбэл Ethereum-ийн хувьд нэг тийм блокийн салалт үүсчихсэн нь болохоор ингээд үзэл санааны хувьд зөрөөд эн чинь нөгөө нэг оролцож байгаа бүх хүнээсээ санал хураалт авчиж дүрмээ шийддэг гэм систем шүү дээ тий. Тэгэхээр нөгөө нэг бүгд санал өгөөд за төл дүрмөө өөрчлөх юм бол бүгд дүрмөө өөрчлөх боломжтой байдаг. Жишээл 51%-ийнх нь оролцож байгаа бүх хүмүүс за дүрмөө өөрчлөв. Дүрмөө өөрчлөх гэдэг нь нэг блокийг хийж байгаа хүмүүс дүрмөө өөрчлөлөө гэд код өөрчлөл шууд дүрмөө өөрчлөлөөс шууд салах боломжтой. Ethereum дээр бас нэг тим тийм скандал гарч бас блоко тэгээд өөрчилж исэн салж исэн тэгэнгүүт юу болж байгаа гэхээр хоёр тустай блокчейн болчих жоо гэсэн үг. Хэрэв та бүхэн энэний тухай өшөө мэдмээр байх юм бол Ethereum-ийн DAO гэдэг нэг 2018 онд болж исэн байхад тэр скандалыг бас сонирхол бас тийм сонирхолтой скандал байгаа. Тэгээд одоо бит хоёрын тавд бүлэг цаг бол нийлээ явцсан байна. За тэгээд дараагийнхан бүлэг рүү орё. За тав хүлэг дижитал токен юу? Токен. За токен гэж юу вэ гэхээр ер нь бол ямар нэгэн бодит зүйлийг төлөөлүүлсэн. За энгийнээр ойлгох юм бол бидний хэрэглэдэг ваучер эсвэл бэлгийн карт гэж ойлгоцож болно. Ямар нэгэн бодит зүйлийг төлөөлүүлсэн нэг юм зүйл байна. За тэгээд энэ бодитоор бас юм ваучерууд байдаг. За
орчин үед болохоор биткойн блокчейн дээр суурилаад ялангуяа Ethereum дээр суурилаад токенүүдийг маш ихээр үүсэх боломжтой байна. За Ethereum дээр жишээлбэл ERC20 777 721 гэх мэтчилэн стандартууд байдаг. Нөгөө Ethereum виртуал машин дээр ажилладаг шинээр энэ токен үүсгэх боломжтой байдаг гэсэн үг. За токен нь ерөнхийдөө олон одоо зориулттай янз байдаг боловч ерөнхийдөө ийм англи гурван англи хэл байна. Native token буюу яг тэр тухайн блокчейны өөрийнх нь үндсэн токен. Жишээлбэл биткойн блокчейн сүлжээний үндсэн блок токен нь бол BTC. Ethereum блокчейн сүлжээний үндсэн токен нь бол native token нь Ether гэх мэтчилэнгээр байна. За мөн ямар нэгэн тийм хөрөнгөийг төлөөлсөн токен байна. За мөн хэрэглээний токен байна. За ер нь бол токенийг хүмүүс бол яг coin эзэмшигчтэй адилхан юу яаж эзэмшдэг. Ер нь бол энэ coin өөрөө бас нэг төрлийн токен. Ерөнхий утгаараа бол токен байхгүй, биткойн ч гэсэндээ, Ethereum ч гэсэндээ. За эдгээр бүгдөө бол токен болчихж байгаа. За токен гэхэр өөрөө нөгөө талаараа юу гэхээр крипто хөрөнгө юм. Тухайн хүн тэр хөрөнгийг ямар нэгэн байдлаар эзэмшдэг гэсэн үг. За тэгээд токенийг эзэмшэхдээ нөгөө блокчейн сүлжээн дээр хувийн төлхөөр болон нийтийн төлхөөр ашиглаж өөрийнхөө хитгэмж байршуулж эзэмшин. Хэрэв хувийн төлхөөрөө гэх юм бол хөрөнгөө удирдах ямар ч боломжгүй болно аа гэж байгаа тийм. За тэгээд ерөнхийдөө токны төрлүүдийг ямар ямар зорлоготой яаж ашигладаг вэ гэдэг товч тайлбар дуртай. Блокчейны гаралтай одоо native токенууд бол gas fee болон miner нөгөө бензин гэдэг төр ярьжтэй. Тэрний төлбөр за мөн miner болон validator-уудыг урамшуулах зорилгоор бол ашиглагддаг. За энэний зарчим нь бол ерөнхийдөө зүгээр л ингээл тухайн блокчейн систем дээр байж идэг. Тэгээд маш үн цэнтэй байдаг. Үн цэн гэдэг нь юу вэ гэхээр тухайн одоо coin token-ыг gas fee ямар нэгэн ашиглаж байгаа гэдэг нь хэрэглээ эрэлттэй байна гэсэн үг. За дээрэс нь нийлүүлэлт нь маш ховор байдаг. Зарчим нь бол яг л алттай адилхан санаа гэсэн үг. Түрүүн нөгөө биткойн дээр ярьсан шүү дээ. Жил ирэх тусам нөгөө шинээр үүсэж байгаа биткойн 250 блок төгтөн багасад байдаг. Тэгэхээр нөгөө эрэлт ихтэй мөртлөө нийлүүлэлт нь багч маш үнцэнтэй болдог гэсэн үг. За дараагийн төрөл нь болохоор хөрөнгийг ба хөрөнгийн токен гэж байгаа. Хөрөнгийг ямар нэгэн хөрөнгийг төлөөлүүлсэн юм токен бол байдаг. За хөрөнгийн токенын дотор хадгаламжийн баримтыг токенжуулаад тэрийг нь эзэмших байдлаар эзэмших болдог. За хадгаламжийн баримт нь болохоор за би жишээлбэл бол нэг банкнд ч юм уу хаан ч юм уу тийм ямар нэгэн алттай байлаа гэж үзвэл алтаа банкнд хадгалуулсан бол таны алт хадгалж байгаа энэ хадгалагдаж байгаа шүү гэдэг төлөөсөн нэг токен надад өгнө. За би дараа нь тэр токеноо үзүүлээд нөгөө хадгалуулсан бүтээгдэхүүнээ буцааж авах гэдэг. Токеноо өгөөд хадгалуулсан бүтээгдэхүүнээ алтаа буцааж авах. Ийм зорилго. За дараагийнх нь толгой токенийг энэ болохоор тухайн хөрөнгийг би хаа нэгэн газар юу яаж байгаа биш. Хадгалуулж байгаа биш. Би өөрөө эзэмшиж байгаа шүү гэдгийг илэрхийлдэг ийм токен байна. За дараагийнх нь гэрээний токен. За энэ дээр бол хамгийн түрүүнд ашиглагдсан нь бол ямар нэгэн компани хувьцаа бий гэрээ хэлбэр худалдаж авч байгаа бол гэрээн дээр тулгуурлаад давхар би тухайн хувьцааг төлөөсөн токенийг би өөр дээрээ авна гэсэн үг. За тэгээд тэр токенуудаа дараа нь цааш нь худалдах борлуулах шилжүүлэх боломж байгаа. За сая бол хөрөнгийн токены гурван төрлийг ярьсан. За хэрэглээний токен гэж байна. Хэрэглээний токен бол ямар нэгэн токен үүсгэгчийн үзүүлэх үйлчилгээг сольж авах зорилттой юм. Токенууд бол маш их байдаг. За 2016-17 онд бол хэрэглээний токенийг ашиглаад мөнгө босгох, хөрөнгө оруулалт босгох хэрэгсэл болсон. Энэ юу гэсэн санаа вэ гэхээр ямар нэгэн компани би ирээдүйд ийм бүтээгдэхүүн үүсгэхийг гаргана. Тэгээ энэ бүтээгдэхүүн үүсгэхийг
хийх юм бол надад мөнгө хэрэгтэй байна. Тийм учраас би хэрэглээний токен гаргаж байна. Миний токенийг худалдаж аваач гэдэг. За тэр токенийг нь худалдаж авсан хүмүүс тухайн ирээдүйд гарах бүтээгдэхүүн үйлчлэгийг нь токенороо сольж хэрэглэнэ гэсэн үндсэн ойлголттойгоор токенос хэрэглэгдэв. За дараад нь валютын токен, за платформын токен, брэнд токен, үнэт цаасны токен гэх мэтчлэн токен болвол төрлүүд болвол байдаг. За платформын токен гэдэг нь юу гэхээр Ethereum ба. Ethereum. Тухайн одоо Ethereum виртуал машин дээр суурилсан ухаалаг гэрээний платформыг дэмжих зорилготой юм. Токен бол ETH гэдэг байх нэ гэсэн үг. За ингээд 5 дугаар бүлэг юу тавьчих юм. Тайлбарлалаа. За 6 дугаар бүлэг миний бүлэг байна. За хамгийн нөгөө миний сонирхдаг судалдаг блокчейн технологи. За энэ номон дээр бол ерөнхийдөө нөгөө олон нийтэд зориулсан учраас нэлээд тийм тавьчихсан бичсэн байлээ блокчейнний талаар. За тэгээд би ерөнхийдөө цаг хэмнэх үүднээс нөлөө бас өөрийнхөө ойлголтоор тавьчихсан байгаа. Яри. За тэгээд блокчейн гэдэг нь ер нь юу вэ гэхээр ямар нэгэн гүйлгээний бүртгэлийн дэвтэр юм байна. Бүртгэлийн дэвтэр. Тэр бүртгэлийн дэвтрийг л яаж найдвартай хадгалах вэ гэдэг. За блокчейн ерөнхийдөө хоёр үндсэн юм модулаас хэсгээс бүрдэнэ. Нэг нь бүртгэлийн дэвтэр, нөгөөх нь тэр бүртгэлийн дэвтэр дээр гүйлгээг яаж баталгаажуулах вэ гэдэг нэг юм тусдаа дүрмтэй, алгоритмтэй ийм програмуудаас бүрдэж байгаа. Тэгэхээр нэгэнт баталгаажуулчихсан гүйлгээ юм уу ухаалаг гэрээг болов гүйлгээний дэвтэр дээр ledger гэж байгаа тийм тэн дээр хадгалдаг гэсэн үг. За ер нь бол өвөгдлийн санд блокчейнийг одоо програм хангамжуулах үеийн төвшөнд бол хамгийн энгийнээр ойлгох гэх юм бол өвөгдлийн сангийн удирдлагын системтэй төстэй гэдээ ойлгож болно. Тэгэхдээ технологийн хувьд бол маш өөр. Блокчейн систем нь болохоор дотор нэлээ олон төрөлтэй байдаг. За хамгийн одоо түгээмэл хүмүүсийн мэддэг нь бол нийтийн блокчейн гэж байна. Нийтийн блокчейнийн онцлог нь болохоор тухайн блокчейнд хэн нэгний төлөөлөгчөөр бүх хүн оролцох боломжтой, гүйлгээ баталгаажуулах боломжтой. Хамгийн гол нь дээр нь байгаа гүйлгээг шууд нэг Ether scan блокчейн IO гэх мэтчилэн рүү ороод дээр нь байгаа гүйлгээг хүн болгон харах боломжтой байдгаараа байдгийг хамгийн том онцлог нь. За энэний нийтийн блокчейн хамгийн том төлөөлөл нь Bitcoin, Ethereum гэдэг. За дараагийнх нь болохоор хувийн блокчейн гэж байна. За хувийн блокчейн гэдэг нь юу вэ гэхээр тухайн тэр юг Ethereum-ийн кодыг би хувилж аваад би өөрөө энэ дээр нэг 3 4 хүнтэй ч юм 10 хүнтэй нийлж чадаад шинэ блокчейн юм сүлжээ үүсгэх боломжтой. За энд онцлон тэнгуү тэн дээр ингээд Ethereum-ийн яг дүрмийн дагуу Ether шинээр Ether эднэр үүсэт явна. Тэгэхдээ миний хувийн блокчейн дээр үүсгэсэн Ether Ethereum одоо явж байгаа юуны Ethereum-ийн main net-ийн Ether руу ингээд шилжүүлэх юм шиг боломжгүй байдаг. За юм. За дараагийнх нь зөвшөөрөл блокчейн гэж байгаа. Зөвшөөрөл блокчейн нь болохоор харьцангуй илүү нэг бизнесийн байгууллагууд руу чиглэсэн. Энэ олон нийтийн блокчейн дээр явж байгаа нөгөө дахсан ил тод найдвартай гэдэг шин чанаруудыг нь ашиглаад бизнесийн байгууллагууд хоорондоо мэдээллийг солилцохдоо блокчейн ашиглаж солилцохыг л зөвшөөрөлтэй блокчейн гэж. За тэгвэл тэр блокчейн сүлжээ нь болохоор зөвшөөрөлтэй этгээдүүд л тэр блокчейн сүлжээнд оролцсон. Өөрөөр хэлбэл хамтрагч байгууллагууд зөвшөөрөл авсан үндсэн дээр оролцсон. Хин нэгэн дурын хүн тийшээ орох боломжгүй, дээр нь байгаа гүйлгийг харах боломжгүй гэдэг. За гэсэн үг. За тэгээд блокчейний ерөнхийдөө нийтлэг шинжүүд байна. За блокчейн бол ерөөсөө өвөгдлийг маш найдвартай дахин өөрчлөгдөхгүй байдлаар хадгалах боломжтой шинжтэй юм анчлаг шинж чанартай. За бодит хугацаанд real time-аар өвөгдлийг одоо бүх зандлаанд буюу юм тухайн блокчейнд оролцож байгаа майнер болон тэр блокчейнийн програмыг ашиглаж байгаа бүх этгээдүүдэд бодит цагийн хугацаанд мэдээлэл түгээдэг.
Төвлөрсөн бос уу тахмал шинжтэй учраас сүлжээнд оролцогчд нь бүгд тэгш эрхтэй байдаг. Тэр тэгш эрхийн дүрмийг нь болохоор зарим тохиолдолд смарт контрактны ухаалаг гэрээ болон блокчейнийн програмд дотор сууллагад өгсөн байдаг учраас хэн нэгэн одоо монополд нь гэдэг ч юм уу тийм ойлголт бол байдаггүй. За, эзэмшил болон бүрэн эрхийг баталгаажуулахдаа 5 гаруй ус хаш зэргийг одоо криптографийг ашигладаг тийм. За, энэ ном нь дурдаагүй бас нэг нэмэлт одоо юм онцлогууд бол байна. Блокчейн дээр бичигдсэн түүхэн өгөгдөл хэзээ ч өөрчлөх боломжгүй байж байгаа. Төрөний нөгөө нэг өмнөх блок нь дараагийн блокийнхаа хашийг авч тоон гаруй усийг нь авч ингэж агуулж явдгаа гэдэг. Тэр үндсэн дээр одоо криптографийн тэр математикийн арга дээр суурилаад түүхэн өгөгдөл хэзээ ч өөрчлөх боломжгүй. Хэрвээ өөрчлөх юм бол блокийн нөгөө нэг цуваа салчдаг учраас энэ өөрчлөлт боломжгүй. Тийм учраас ихтгэлцлийг маш их ихтгэлцлийг бол бий болгодог. За, тэгээд блокуудыг одоо мэдээллүүдийг нөгөө тухайн блокчейнд оролцож байгаа сүлжээнд оролцож байгаа бүх газар ингэж хуульч тавьдаг учраас аюулгүй байдал нь бол сайжирдаг. Нэг одоо сервер нь онлайн нэг тоглогч байхгүй боллоо гэхэд мэдээллүүдээ нөгөөдүүлээсээ синк хийгээд нөхөөж явчих боломжтой. За, атак хийлээ, дайрлаа гэхэд нөгөө биткойн дээр чинь бол 18 компьютер бүгднгийн атак хийж буцааж ижил биткойн сүлжээг дагалдуулна гэхээс нэг төвлөрсөн байдагтай бол байдгаас бол илүү аюулгүй болж байгаа гэсэн. За, блокчейн хэрэглээн дээр бол нийтийн блокчейн нь бол сая ярьсан маш олон хэрэглээ байгаа. Голчлон бирж арилжаа, далд зах зээл, хил данасны төлбөр тооцоо, ICO-гоо coin token анхны санал гэдэг дээр бол нэлээд ашиглаж байгаа. За, хувийн блокчейн нь бол маш анхаарал татсан зүйл. За, түрүү хэлсэнчлэн нийтийн блокчейний давуу талуудыг компаниуд хоорондоо мэдээлэл солилцохдоо ашигласан байна. За, ингэснээр бол тухайн бизнесийн байгууллагууд бол маш олон давуу тал юм бол авчиж өгдөг. Жишээлбэл бол за энэ номон дээр байхгүй ч гэсэн нэг юм жишээ байгаа. Toyota компани жишээлбэл бол 6000 орчим жилийн 6-аас 10000 бэлхийн нийлүүлэгч компаниудтай. Тэр бэлхийн нийлүүлэгч компаниудаас ирж байгаа машины шилдэг хэрэгслийн мэдээллийг солилцно гэдэг нь бол асар хүнд даалгавар болж байгаа. Өөрөөр хэлэх юм бол Toyota компани өөрийнхөө софтверыг ERP системийг 6000 компанитай API-аар холболт хийж байгаа. Тэгэхээр 6000 компанитай API-ийн холболт хийх гэдэг нь маш төвөгтэй хөгжүүлэлт юм болон data maintenance, operation-ийн маш төвөгтэй зардалтай юм ажил болно. Дээр нь юу болдгоо гэхээр Toyota компани нэг компани энд нэг бүртгэл хийгээд нөгөө талд Toyota дахиад давхар бүртгэл хийгээд энэ нь бол харилцагч тал хоёр талд хоёулаа зэрэг бүртгэл хийдэг ямар нэг юм дээр. Тэр зэрэг бүртгэлийн санаатайч юу санамсргүйч алдааны улмаас хоорондоо зөрчигдөг. Тэр зөрснийг нь хоорондоо дараа нь нийлүүлэх, тооцоо нийлэх гэдэг нь бол маш их ажил болдог. Тэр энэ байдлыг арилгах энэ тул бол яхаггүй нөгөө олон компанич бүгдээрээ блокчейн нэг нэг нод болж ороод нөгөө нод руугаа мэдээлэл оруулчихсан гутна бүх мэдээллийг синхронизейшн хийгээд одоо түгээгээд найдвартай хадгалдаг. Найдвартай бодит цагийн хугацаанд мэдээллийг түгээдгээрээ давуу талтай байгаа юм аа. За, тэгээд нийтлэг ашиглагддаг одоо хувийн юм блокчейн сүлжээнүүд бол байна. За, Axiom-ийг 2013 онд байгуулагдсан блокчейн сүлжээ байна. R3 Corda-гийн санхүү үйлчилгээнд зориулсан нэлтэй хин блокчейн байна. За, Digital Asset JSL гээд 2014 онд байгуулагдсан компанидэр үндэссэн сүлжээ байна. За, Hyperledger Fabric гээд хамгийн түгээмэл ашиглагддаг бас нэг юм сүлжээ. Энэ Linux Foundation-аас хөгжүүлтийг нэрнээд харуулж явагдав. За, JP Morgan нас хөгжүүлэлт гаргасан Quorum гээд Ethereum суурьтай ийм блокчейн сүлжээ байна. Гэх мэтлэн дээр бол маш олон хувийн блокчейн сүлжээнүүд бол байдаг. За, тэгээд дараагийн хэсэг нь болохоор блокчейний туршилт гэж байгаа. Блокчейн туршилт нь кейсүүд байна. За, блокчейнийг маш олон салбарт болов хэрэгжилж үзсэн, хэрэгжилж байгаа, цааш тавирын хэрэглээнд орох байх. За, тэгээ энийг дуртай юм бол санхүү, даатгал, медиа монитор, компьютерийн шинжилгээ, эрүүл мэнд,
хөрөнгө зуучлал, тэгээд засгийн газар ямар нэгэн ялах аутентикейшн хийхтэй хэрэглэгчийг таньж баталгаажуулах, за зүйлсийн интернет буюу IoT төлбөртэй утасаар харилцагчийн үйлчилгээ, нийлүүлэлтийн сүлжээ, supply chain гэх мэтлэн бүх салбарт бол блокчейнийг хэрэглэж байна. За тэгээд энэ номын дараагийн хэсэгт бол блокчейнийг хэрэглэхдээ ямар блокчейн сонгох вэ? Ямар одоо асуултуудыг өөртөө тавьсны үндсэндээр блокчейнийг сонгох вэ гэдэг талаар бол дэлгэрэнгүй дурдсан байгаа. За тэгээд цаг хэмнэхүүднээс түр ямар хэвчээ. За тэгээд дараагийн бүлэг. За тэгээд хамгийн сүүлийн бүлэг дээр ерөнхийдөө бид нар initial coin offering буюу одоо ICO гэж байгаа тийм өөрөөр хэлбэл coin token-ийн анхны санал гарах гэдэг зүйлийг яриад за тэгээд мөн хөрөнгө оруулалтын тухай энэ crypto value-тэнд хөрөнгө оруулалт гэж юм ямар зүйл гэдэг юм бэ гэдэг яриад ерөнхийдөө өндөрлөх байгаа. За тэгээд ICO буюу одоо initial coin offering гэж юу юм бэ гэж ерөнхийдөө бол нэг төрлийн бол компани одоо хөрөнгө босгож байгаа хэрэгслүүр гэж ойлгож болно. За тэгээд яаж явна гэхээр өөрийнхөө өмчлөлтэй компанийхаа тэр өмчлөл өөрийнхөө тэр хувийг бол багасгахгүйгээр хөрөнгө ямар нэгэн байдлаар хөрөнгө оруулагчдаас босгож байгаа тийм нэг төрлийн төлхөөр юм. За тэгээд ялангуяа 2014-өөс ерөнхийдөө нэг 18, 19 он хүртэл бол ICO бол ер нь нэлийн дэлхийд аяа нэлийн шуугиан болсон Монгол болохоос өмнө. За тэгээд маш их хэмжээний хөрөнгө оруулалт явуулсан. За 4 жилийн дотор тэр 14-өөс 18 оны хооронд бол ер нь 11 тэрбум долларын хөрөнгийг бол ICO-оор босгосон гэж ярьж байдаг тий. За тэгээд ерөнхийдөө хэрвээ компани ямар нэг байдлаар хөрөнгө босгоё гэж үзэх юм бол нэгдүгээрт бол компани бол үнэтэйс гарах боломжтой байдаг. Эсвэл бонд буюу одоо өргийн бичгээр хөрөнгө бол босгож болдог тий. За тэгээд нөөц нь болохоор бараа бүтээтгүнээ гүйцэтгэгийг ямар нэг байдлаар урьдчилсан байдлаар зарах. Өөрөөр хэлбэл нөгөө краудфандинг гэж үздэг шүү дээ тий. Kickstart дээр өөрийнхөө прожектыг тавиад төрүүлээд бараа бэлэн болоогүй юмнээсээ түүнээсээ мөнгө босгох тийм зүйл байдаг тий. За тэгвэл үнтэй ойролцоо нь ICO нь ойролцоогоор л бараа бүтээгдэхүүн ч юм уу тэр үйлчлэгийн болоогүй байж хамгийн эхэлж white paper гэдэг тэр зүйлээ бичээд за тэгээд түүгээрээ тэр хөрөнгө оруулалт басгадаг байгаа. Тэгэхээр токенэд бид нар одоо ийм зүйлийг одоо үйлчлэгийг хийх чинь ийм бүтээгдэхүүн басгах чинь. За тэгээд тэрэнд хүмүүс хэрэгтэй байгаа учраас энэ токенээ гаргаад койно гаргаад за тэгээд та нараас мөнгө аваад би тэгээд ирээдүйд энэ компани амжилттай хийнэ. Тийм болохоор таны токен чи өнд орно гэдэг байдлаар ерөөхдөө хүмүүсээс мөнгө басгадаг байгаа. Энэ тухай ярих юм бол одоо Монголын жишээ дээр ярих юм бол ер нь бол аймар нөгөө нэг буруу тийшээ явсан жишээ нь маш олон байгаа. Мэдж байгаах та бүхэн. Тэр нэгэд бодлоо бодлоо гараад тээ ингээд байх босгосон. Түүний тухай бас дараа нь ярих бол энэ зөвхөн Монгол дээр чиш ер нь бол ICO-оор нэлээд мөнгө хулагдсан хүмүүс дэлхийд аваа ихсэн маш хүмүүс мөнгөө алдсан. За тийм болохоос хууль эргэцэн байгууллагууд бас нэлээд орж ирж зэрэг чангатгсан. Тэгээд 19 оноос хойш бол ерөнхийдөө Америкийн нэгдсэн улсад ICO-оор ингэж дураараа хөрөнгө босгодог тэр зүйлүүд ер нь өнгөрсөн. Нэлээд юм чангатгсан. Яг л хөрөнгө оруулагчдын мөнгийг ловерсэн гэдэг утгаар тийм. Монголд арай тэр хууль нь гараг байх шиг байна. За тэгээд тэгвэл жинхнээс ICO жинхэнэ хөлхний биш байх юм бол яадаг вэ гэхээр white papers гэж зүйл байгаа. Тэр нь болохоор юг хийдэг вэ гэхээр энэ project-энд ямар одоо зүйлийг хийх чам гэдэг маш сайн тайлбарладаг. За ямар одоо milestone буюу ямар шат амжилтыг дамжих юм бэ? Энэ баг дотор хэн байгаа, ямарч туршлагатай юм те. За тэгээ хитэн төөргийг босгох шаардлагатай байгаа юм. Тэгээд тэр босгосон мөнгөө яаж зарцуулах юм те? Ямар зүйлд зарцуулаад ямар зүйлийн урлаг олж ирэх юм? За тэгээ токны өшөө ямар зүйл ашиглаж болох юм? За тэгээ токны чинь хитэн токен ах гаргаад тэр токенийхаа хэдийн бид нар зарах гэж байгаа юм бэ? Хэдийн хувийн тийм хөрөнгө оруулагчд өгсөн юм бэ? Хэдийн олон нийтэд зарах юм бэ гэдэг маш дэлгэрэнгүй тайлбарлалтай. Тэрнээсээ ш одоо нэгээд ICO-оор токен гаргах чад 100 токен гаргасан гэж бодоод тэгэнгүүтээ тэрнийхээ өөрөө ихэнх нь эзэмшдэгч гэмүү те. Тэд 10-ны зарангуудаа өөрөө 100-ыг нь гаргадаг. Тэгээ худлаа нөгөө маркета ингээд 100 токенороо тоглож агаад үнийг өсгөж агаад дараа нь өөрийнхөө 100 токныг зардаг ч гэмүү. Тийм хэвээр тоглолтын боломжтой байдаг. Тийм болохоор энэ white paper гэдэг нь яг сайн уншаад мэдээлэл нь байна уу гэдгийг сайн шалгах хэрэгтэй. За, ерөнхийдөө ICO буюу одоо initial coin offering хийхдээ хэд хэдэн дамжлагууд байдаг. Эхлээд одоо хувийн олон нийтэд нийтийн
гараагүйгээр хувь хүмүүсдхөө хувь нууц тийм нийт мэдрэгдэхгүй үүднээс privacy-с эхлээ явагдаж. Тэр нь болохоор ерөнхийдөө хөрөнгө оруулалтын жижиг тийм ирээдүйд хийх боломжтой тийм гэрээ хийж байгаа гэсэн үг юм л да. Бид нар одоо тэдний төрийн хөрөнгө оруулалт хий, тэрний оронд токен тэтэр үг. Энэ хэсэгтэр бол ерөнхийдөө энэ privacy-с дээр бол хувийн хөрөнгө оруулалт хийж байгаа хүмүүс бол ерөнхийдөө токен хям дотроор худалдаж авах боломжтой байдаг. За тэгээд түүний дараа олон нийтэд гаргадаг. За олон нийтэд гаргахаас өмнө ч гэсэн баг зэрэг хүмүүстэй whitelist буюу эхэлж бүртгүүлсэн хүмүүст айж явах хямдралтайгаа гаргаад тэгээд дараа нь олон нийтэд гаргадаг ба. За олон нийтэд токенээ зарж эхлэхдээ бол нийлэн бүр амар хайп болгодог. Social media-гаар яриад бүр ингээл одоо манайх стан дээр цүм авах чинь гэл айгүй их ярьжээч тэр койнээ зардаг. 2018-19 онд бол яг тэр үйлчлэл хийгээд айгүй олон хүмүүсийн мөнгө авч яасан. Тэгжээч угаасаа койн зард. Яа тэг юм бол яг энэ бүтээгдэхүүн юу ч хийгээгүй компани байгаа шүү дээ тий. Мөнгө босгоогүй ч бүтээгдэхүүн байхгүй. Тэгжээж одоо хүн л ингэж амлаалаа гэсэн үгт би одоо хийн шүү би хийн миний токойныг аваарэ гэж ерөнхийдөө ярьж байгаа гэсэн. За тэгээд койно ингэж гаргасны дараа ерөнхийдөө тэр компаниуд яадаг вэ гэхэлээр тэр койно exchange боё тэр бирж тэр гарах гэдэг бол маш чухал шат болдог. Учир нь хэм бол койныг авч байгаа хүмүүс өөрөө хөрөнгө оруулалт боё одоо мөнгө босох дараа нь мөнгө олох гэж хийж байгаа шүү дээ тий. Тэгэхээр авсан юм аа дараа нь зарах шаардлагатай гэж ойлгож байна. Тэгэхээр бирж дээр койно гаргаж бирж дээр нь худалдаалах боломжтой байгаа гэдэг нь хөрөнгө оруулагч буюу койн авсан хүний хувьд л нэлээд том зүйл гэсэн үг. За тэгээд бирж дээр тавь койн гарлаа гэдэг маань тэр койн сайн койн гэсэн үг огтхонч биш. Тэрийг маш сайн анхаарах хэрэгтэй. Учир нь юм бол криптогийн биржүүд болохоор хувьцааны биржүүдээс ялгаатай нь ямар нэгэн тийм судалгаа хийдэггүй ямар нэгэн дээр компани одоо тоо баримтыг шалгадаггүй зүгээр л шууд гаргацдаг гэж ойлгож байна. А хувьцааны биржүүд бол бүх хувьцааг шалгаад олон нийтийн мэдээллийг шалгаад зөв хөрөнгөтэй явж гэнэ үү баланс шит нь ямар байгааг шалгадаг. А криптог шалгадаггүй. Ерөнхийдөө бирж дээр гаргахын тулд том бирж дээрээ гарах нь бол маш хэмжээний мөнгө төлдөг. За тэгээд тэр худалдаа бирж дээр худалдаалагдчих койныхоо хувиас бас мөнгө төлдөг. Тэгэнгүүт биржүүдийн хувьд юу болж байгааг хэлэхээр том биржүүд заримдаа 1 сая долларыг авчиж тэр койныг гаргаж байгаа хгүй юу. Тэгэхээр биржүүдийн хувьд бол мөнгө олохын тулд ажиллаж байгаа байгууллага учраас биржүүд ямар ч хамаагүй койныг гаргацдаг. Тэгэхээр бирж дээр ер нь гарах их амархан. Ер нь хэд маш олон shit coins гэж ярьдаг шүү дээ. Ямар ч ашиггүй бор 0 орж байгаа тийм койнод хүртэл явж идэг. Тэгэхээр ямар бирж дээр байгаа койныг ямар хүн одоо ямар койн зарагдчаа гэдгээр нь маш сайн судлах хэрэгтэй. Бирж дээр зарж байгаа болохоор сайн гэсэн үг биш. А за тэгээд түнэс гадна ямар бирж дээр худалдаа хийх вэ? Ямар бирж дээр очиж койныг авах вэ гэдгээ бас судлах хэрэгтэй. Зарим нэг одоо тийм хөлхний биржүүд бас маш их байдаг. Хүмүүс мөнгө татаад тэгэнгүүтээ хэд өдрийн дараа тэр нь алга болчихчих гэдэг юм уу, тэ? Эсвэл нөгөө ажиллаж байгаа хүмүүсийн хүртэл тэрнээсээ тэр хүмүүсийн хөрөнгө оруулалт хийсэн мөнгөөс тэр нөгөө нэг одоо ашиг олдог. Тийм биржүүд хүртэл байдаг. Тэр нь бол нэлийн асуудалтай. Тэгэхээр ном болохоор 2018 онд хэвлэгдэн гарсан гэсэн. Тэгээд түүнээс хойш бол төрөнд хийсэн Америкийн нэгдсэн улсад бол хамаагүй тийг ICO хийгээ болсон. Тэгж ICO-ыг бол ерөнхийдөө хөрөнгө оруулалт гэдэг утгаас нь илүү харах хандлагатай болсон учраас хүмүүсийн мөнгийг ингээд завших зүйлийг ер нь бол хуулиар ерөнхийдөө нэлээд зохицуулах оролдож байгаа. За тэгээд хөрөнгө оруулалтын талаас нь ярих юм бол крипто хамгийн сүүлийн бүлэг тий. Крипто гэдэг зүйл бол маш их савлгаатай. За тэгээд олон төрлийн зүйлээс нөлөөж нэлээд мөнгө үн нь өөрчлөгдөж зүйл. Жишээлбэл бүр ингээд нэг компанийн технологич юм уу сайн байна уу муу байна уу гэдгээс гадна бүр селебрити тий, инфлюенсерүүд хүртэл криптогийн одоо койны үнэнд нөлөөлөх боломжтой. Тийм болохоор хөрөнгө оруулах гэж байгаа бол та өөрөө маш сайн энийг бодох хэрэгтэй. Ямар рискийг авах боломжтой вэ? Маркет риск байна уу? Хөрөнгө чадрын риск байна уу? Арилжааны риск байна уу? Тэ? Бүр нөгөө нэг төрөний хэлсэн таны хулигдах чаа хүмүүсийн хүртэл риск байгаа. Тийм болохоор бүр понзи скийн хүртлийн дотор заримдаа заримдаа крипто валют дотор явж байгаа. Тэгэхээр та хэрвээ хөрөнгө оруулах гэж байгаа бол мэдээж тэ зөв зүгээр явж байгаа үнгүй л одоо өдрийн хоол гэж байдгүй шүү дээ тий. Тэрнтэй адилхан судалгаагаа маш сайн хийгээд олон төрлийн зүйлийг уншаад энэ coin ягаад зөв юм, ягаад энэ юу юм, хойно байгаа бүтээгдэхүүн ямар учиртай, хэн энийг гаргаж байгаа, өмнөх туршлага нь юу юм гэх мэт шиг маш олон зүйлийг судалчиж өөрийнхөө мөнгийг хөрөнгө оруулах. Энэ л ягд адилхаагүй
хөрөнгө оруулалттай та нар компани дээр уншдаг штэ тий. Тэрнтэй адилхан бүх зүйлийг дэ унших хэрэгтэй. Бирж дээр гарсан гэсэн сайн coin биш. White paper дээр гэсэн сайн coin биш. Одоо бараг эгөөсөө анхаарал бол байна л да тий. Тийм болохоор энийг сайн бодох хэрэгтэй шүү гэж хэлээд зя ингээд намуу өндөрлөё. Зя тэгээд миний хувьд бол аюу тийм маш сонирхолтой ном байсан. Манай подкастн дээр бол ер нь энэ төрлийн ном өмнө орж байгаагүй. Тийм болохоор нэлээд олзуурхаж уншлаа. Тэгээ бараг 2 цаг ярьж байна. Энэ хүртэл одоо хэрэв сонсож байгаа хүн байх юм бол баярлалаа тий. Зя баярлаа. Тэгээд энэ ерөнхийдөө нөгөө coin гэхээсээ илүүтэйгээр блокчейны давуу талыг энэ систем хөгжүүлж байгаа, програм хангамж хөгжүүлж байгаа хүмүүс болон бизнесийн ашиглах юм бол маш их давуу талыг олгодог юм зүйл байгаа. Тэгэхээр блокчейн нөөрөө сайн засаглал гэж юу хэлдэг вэ гэхээр ямар шинж явуулсан байх хэвээр гэвэл гурван юм л байдаг гинэ. Эхнийх нь transparent юу шилэн, ил тод, дараагийнх нь бүртгэх боломжтой, аккаунт ID, дараагийнх нь одоо хариуцлагатай, хариу өгөх боломжтой, responsible байдал ийм байдаг байх боломжтой. Тэгэхээр блокчейн өөрөө яг энэ гурвыг хангах үүсээр хангах боломжтой юм систем байгаа даа. Блокчейн дээр байгаа бүх үйлчилгээ мэдээллүүд transparent байна уу байна те. Гүйлгээнүүдийн тракинг одоо мөрдөх хин нүүсэн байдгийг боломжийг үүсгэж байгаа нь үүсгэж байгаа. За тэн дээр хин ямар үйлдэл хийсэн гэдэг нь дараа нь эндээс олох бүрэн боломжтой гэдгээрээ бол орчин үед дараагийн аж үйлдвэрийн хувьсгалын гол суурь болж байгаа юм зүйл байна гэх юм аа. Тэгэхээр ер нь бол блокчейн одоо coin гэж арихгүйгээр блокчейнийг хэрэглэх юм бол бидний амьдралд маш их тусдын болохоор зүйл байгаа. Нэг зөв би бас яг уншиж байгаа бүр энэ блокчейн гэдэг технологи те бүр ингэдэг нэг mind blowing гэдэг штэ те яаж ингэж гоё байдлаар энэ асуудлуудыг тэр хүний асуудлыг сэтгэл зүйн асуудлуудыг шийдэж чадчих ина гэж боддог байхгүй амар гоё elegant нөгөө нэг юм уран агаар юмнуудыг бас шийдсэн байгаа яаж тэр нийлүүлэлтийг зохицуулах уу хин энэ дээр итгэх үү те яагаад тэрийг шалгах яагаад энэ зөв юм гэдэг. Тэгэхээр яг залууг шийдсэн тэр талаас нь бас айгүй сайн хараарай гэж бодож байна. За тэгээд юу ч гэсэн манай дугаарт оролцсонд маш их баярлалаа. Залууг шигээд сонсогчт маань бас хэрэгтэй нэг ийм намыг сошиал мэдээллийг өгсөн байхаа гэдгээ найдаж чинь. За тэгээд дуусгасаа өмнө уламж басаараа спонсороо дуртай. Think Pharma эрүүл амьдралын хэм маягийн төвөөсгөө эрүүл мэндэ чанарыг хэмжлэж подкастинг ивент тийч Think Pharma даа. За тэгээд хоёлаа сонсогчдоо баяртай гэж хэлээд энэ удаагийнхаа дугаарыг дуусгая. За тэгээд дараагийнхаа дугаар оролцдоо. Түр баяртай. За баяртай.